Очроор огтлогч хэмээх ихүлхэн судар. Очроор огтлогчийн дус эрдэм. Ум сайн амглан болтгой. Бэлгүүний чанад хязгаарт хүрэгч. Үргэгч очроор огтлогч хэмээх ихүлхэн судар үнийг уншваас, уншуулваас, бичвэс, бичүүлвэс. 8 түмэн 40,000 номын зогцыг махтан уншсан. Үтээсний буйныг олж, энэ насанд нас буин эрхтэн хэмор дэлгэрч, аливаа үйлс бүтээд эцэс хойтод төгс гэрэл буюу бодох утгийг олох нь дамжиггүй хэмээ номлжээ. 1. Ум сүсти. Энэ урдын цагт энэ замбуу ТВ-ийн эмтгэх утгатын орно эцэг их химэх нэрт хийдээс холгүйсэн өнгөрсөн баярыг өндөрлгүй мэдэх нэгэн мэрэгэн бандтаа бирмэн багш байжээ. Тэр хийдийн олон хуврагууд энхүү бирмэн багшид бараалхаж өөр өөрийн бэлэг ёрыг үзүүлсэнд тус тусын сайн муу хариуг ялгаж үзүүлв. Харин тэдгэрийн дотор 10 наснаас аршин санвар авч ариун сагсан номч мэрэгэн нэгэн өчүүхэн тойн байжээ. Гагцхүү түүндэл аяа хөөрхий оюун бэлэг чинь хурд сайн боловч нас чинь ахархан байжээ. Альваа үүлийн үрийг эндүүрлэхгүй идэлхийн тулд хойд насандаа аль тус болох үүлийг үйлдэх хэрэгтэй хэмээсэнд тэр тойн Бирмэн багшийн үгэнд маш их итгэн. Би бэр урд төрлүүдтэй амтны амт тасалсан ба өглөг исүгсэн хийгээд амраг садангуудыг салгасан зэрэг нүгэл хилэнц үйлцнэр нас охор болсонч хүсэл тачаалаас хагацхын тулд энэ сайн төрлийг олсон. Одоо үүндээ шүтээд урдын тэдгээр нүгэл хилэнцээ арилгаж номын буян эсүүлдвэс тоошгүй олон галавт зовлон идэлх тул зүүдний олз мэт сайн төрөл олсон дээрээ намжлан арилгаж чадлагүй даруй өхвэс үл болмгүй хэмээн боджээ. Тэгээд тэндээс холгүй нэгэн аглаг хийд байх бөгөөд түүнд очиж залбираваас хувь зай сайтай хүнд альваа хүссэн өвдөс ном нь олддог хэмээхийг сонсоод түүнд очиж насны хутаг гуйсгүй хэмээ өөрийн багштай альтгаас багш нь зөвшөөрөн сойрхов. Тэгээд тэр хийдэд очиж ийм хэмээ утаг гуй. Аяа агаа хүчит 3 эрдэн минь ээ. Альва амтныг алагчлалгүйгээр түгээмэл нэгүүлсэн адистедийн хурыг буулгагч 3 эрдэн минь ээ. Эсванисийн харанхуугаар бүрхэгдэж 3 хороор согтуурсан нүгэлт намайг тэргүүлэн хамаг амтныг аварн сойрох. Тэргүүлшгүйгээс идвгээг хүртэл хураасан хилэнц түүтгэрийг арилгаж насуурт болгоод эцс хойдод бодох утгийг олгох номыг надад илт хайрлах болтугай хэмээн нэгэн үзүүрт сэтгэлээр залбиран мөргөөд тэр хийдийн дотор залагдсан олон дэвтрэлсэн судраас нүдээ харалгүй гараараа тэмтэр нэгэн дэвтэр аваад үзвээс очроор огтлогч судар байжээ. Хүссэн хэрэгэ залбиран өрөөж өдөр шүн бүхэнд ядан болгон уншв. Хожим нэгэн үдэш тэр хийд гэрлэр дүрц сайхан өндөр ангилаад ариун биеийн 10 хүчин төг хичээл лүгэ төгссөн. Хоёр гэлэн нэгэн дэвтэр залж ирээд чиний уншдаг очроор огтлогч судар энэ буй үүнд үлч чадах үйл нэгэхэн дээрч үгүй. Чиний нас буян эрхтэн хиймөр дэлгэрч ид агуурслууга төгсөөд номоор амьтдыг удирдан залж 3 муу заяаны үүдийг бөглөөд шид бүтэх хувилуга төгсөх болтугай хэмээсэнд тойн маш байсаж сүсэглэн мөрөгтөл 2 гэлэн үл үзэгдэн одов. Тийхүү тэр тойн урт насыг олоод Бирмэн багшийн дэргэд бараалхсанд тэр багш үзээд гайхан алмаарч чи хин бэ? Нөгөө охор наст тойн мөн болвоос чи юу үйлдэж насны гавья олвоо хэмээн асуусанд тойн өгүүлв. Очроор огтлогч судрыг ядан болгон уншсанаас өөр зүйл үгүй. Түүний ачаар насны хувь олвоо хэмээн бүрнээ айлтгав. Тэр Бирмэн тойнд мөргөөд очроор огтлогч судрын агуу хүчинд хүчин хийгээд адистедийн эрдмийг алдаршуулан тунхаглав.
тэр улс дахь хамаг хүн тэр номын аттестат хийгээд эрдмүүдийг сонсож хамаг бүгдээр тэр номыг уншсаа хэмээн ам аван уншив. Охор настнууд урт наслаад цаг бусын үхэл үгүй болов. Тэр тойн 95 наслаад төрөл өгөөтэж төгс байсгаланд тэнгэрийн оронд төржээ. Билгүүний чанад хязгаарт хүрэхгч очроор огтлогч судрын ач тусаар насан урт ба цаг бусын үхэл үгүй болсон тус эрдмийн тайлбар нэгэн зүйл болоо. 2. Бас нэгэн улсын нэгэн сүмд нэг догшин чөтгөр гарчээ. Тэр чөтгөр нь хүчит хэрэв мөндөр хурних уулаан салих тэргүүтнэр хүмүүс дилдэн мууга хорлол үлдэж сайн үйл бүтээгч хүнд саад сэтгэр үлдэх тул тэр сүмийн ойр орчмоор хинч явж үлч чадна. Түүгээр үл барам сүмийн орчин тойрноос үүс ногоо тэргүүтэнд хинч гар хүрж үлч чадах ажгүй. Октргуугаар нисэгч шувууч сүмийн дэргэд хүрвээс хөсөр унан үхэтхийх тийм догшин хүчит чөтгөр бүлгөө. Тэр үед энтхэг услад аливаа үүлийг тарнаар чадагч агаа хүчит нэгэн таримчин байжээ. Тэр таримчин тарнаа уншихад аливаа догшин бүгд хүлэгдэх бөгөөд айлтгаас ноён нь боош өвчнээ зарах мэд хамаг ад чөтгөрийг ирэх үгүйе зарна чадагч тийм хүч хүчит бүлгөө. Тэр бээр өнөөх догшин чөтгөрийг номгохыг хэмээн сэтгэж тэрхүү сүмд ороод их дуугаар таринсэг өрөв. Гэтэл шүндүүл болмогц өнөөх догшин чөтгөр бээр таринчин сангасвагийн үсийг нь огтолж тэргүүнийг нь хоёр хэсэг болгон хаглав. Үүр цайж нар ургасны хойно тэр таринчингийн үгснийг мэдв. Мөн тэр таринчинд ав айлыг тойндоо оруулан чадагч тийм нэгэн таринчин багш байжээ. Тэр багш өөрийн шавай муучдгаас алагдсныг мэдээд таринцсан хамаг хэрэглэгдхүүнээ аваад тэр сүмд очиж муу үнэртнэр утаж маш хилгэнхүү ёсоор тарныг догшин дуугаар өрөв. Гэвч өнөөх чөтгөр тэр таримчны зүрхэнд орж тусаар бүүлжүүлэн даруй өгвөл үгүй. Бас тэр сүмээс холгүй нэгэн газарт очроор огтлогч судрыг уншигч нэгэн өчүүхэн тойн байжээ. Тэр тойн өнөөх муу чөтгөр таримчин нарыг алсныг мэджээ. Тэгээд аяа хөөрхи энэ муу хилэнцэд амтан байх тул тэр хийдэд очиж очроор огтлогчийг уншсаа хэмээн сэтгэж хүчсийн саваа аваад явхад тэр газрын хамаг ус өгүүлрөө. Аяа тойн, та аюулт газар бүү оч, амьд эргэж ирэхгүй шүү. Тэр хоёр таримчныг үхүүлсэн гэх ажээ. Хинч түүнд халдаж үлч чадмай. Хөгшин садан хийгээд бидний сэтгэлийг бүү зовоогооч хэмээн ятгсанд тойн өгүүлрөн. Та бүгд сонс, яаж л өвс нөгцсөн бурхан багш бэр бусдад багш болоод надад багш үл болсон биш билээ. Дэдийн ном гуурмаггүй бий. Ил шар хувц өмсөн санвар сагсан хувраг амтныг нэгүүлсэх үгүй. Хорт тачаах сэтгэлтэй байвас шагшаабад болно санвар эвдэрч муу заяанд унхаас үүрцгүй босов. Тиймийн тулд тэр гурван тэргүүтэн амтны тусын тулд зоримон хэмээгээд оцсонд тэр олон улс тэр тойныг үнэхээр үхэх үйл нь ирсэн буй за. Сургаж ятхан хэлэвч үйл болох ажгүй хэмээн өгүүлэлдэв. Тэгээд тэр тай сүм ороод нэгэн үзүүрт сэтгэлээр очроор огтлог судрыг өмшинсв. Шүндүүл болоход үүл хуралдан цахилгаан цахилж газар ихэд хөдлөөд догшин өндөр бууж их уулаан салих босож мод булгарч уул нурж их далай дөлгөөлн салиглуваа. Түүний дараагаар тэр орны догшин тэнгэр амнаасаа гал бадруулан хамраасаа утаа бүргүүлж аимшигт муу дуугаар хашгиран гартаа зүйл бүрийн мис барьсан өөртөө адил төртөө олон нөхдөр хүрээлүүлэн биеийн асар их аимшигт чөтгөр болон говирч сүм дотор орж ирсэнд тэр тай сүрдэж айх сэтгэл өчүүхэн чөвгүүгээр аяа хөөрхи муу үүлийн үрээр ийм дүрст авсан их зовлон дамтан буй за хэмээ нэгүүлсэн сэтгэж очроор огтлогчийг уншсаар суужээ. Номын дууг сонсоод олон чөтгөрийн сэтгэл амьралангуй болж тэр тэнгэр өөрийн уг биендээ хувлав. Түүний олон нүхтэж тархан одов. Октргуйн үүл арилж альва үүл сайн болов. Тэр догшин тэнгэр ганцаар үлдэж хоцроод ийм өчөв. Аяа тойн минь би хүчин чадал агваа.
намайг газрын хүн амтан байтугай тэнгэр лус хинч дийлж чадах үл чадах билээ. Надад айх сэтгэл өчөөхөн зүгүй бүлгөө. Тийм атал чиний амийг тасалгаар эртэл уур хилэн минь номхорч хүч чадал минь дарагдсан мэт санагдан хинэм биширгүй. Сэтгэлээр алгаа хавсарч баруун өвдгөөрөө хөсөр сүгдэн инхүү өгүүлрөө. Ая той минь намайг нэг үсэж энэ судрын дууг сонсгон сойрох хинэм үтсэнд тойн өгүүлрөө. Энхүү дээдийн ном нь урд ажирсан түнчлэн заларсан бурхад номлсон бөгөөд идүүгээ яж төгс нүгцэн бурхан багшч номлсон бэлгүүний чанад хязгаарт үргэж үргэгч очроор огтлогч хэмээх их үлгэн судрагүй за үүнийг уншваас бичвээс аббас дууг нь сонсвоос альва сайн үйл бүгдийг дэлгэрүүлэх муу хилэнцэд үйл бүгдийг сүнөөн арилгагч адистедийн агва хүчин огоод төгссөн судар болоо. Альва ном номлогчийг багш лам хэмээн өргөн хүндлэх ёстой. Ном сонсогчийг шав өвлгийн эзэн хэмээн асранд итгэх өршөөх ёстой. Тиймийн тул бурхны сургаалаар нүгүүл хилэнцийн үйл бүхнийг дэвчиж хамаг амьтанд туслах буйны үйлээс өөр явдал надад үгүй. Чиний омог дээрэнгүй хийгээд уур хилэн ихтэй нүгүүл хилэнцийг цэрлэхгүй. Бусдын зовлонд мэдэж асрах сэтгэлгүй зэрэг хилэнцэд явдал олон ажээ. Ялангуяа амтны амийг хорлох тэргүүтэн бэрх нүгэл хилэнцийг үргэлж үүлдэхт бол бидэн хоёрын тангарах үл нийлмөө химээсэнд тэр догшин тэнгэр ийм өгүүлрөө. Би дүүгээс хойш алив нүгэл хилэнцийг дэвчиж бурхны сургаалд орж бурхны шашинд тус хүргэхгүй химээгээд очроор огтлогч номыг сонсож номхон дүлгэн болжээ. Тэр тойн очроор огтлогчийн адистэ дээр догшин тэнгэрийг номонд оруулсныг тэр орны хамаг уулс дуулж мэдээд очроор огтлогч судрыг бичих, бичүүлэх зэргээр цохлон авч ядан болгон унших, уншуулах элдв зүйлийн дахил өргөх ба баримтг өргөх, орой дээрээ залж гэр хүрээгээ тойрон эргэх, залбирам өргөх зэрэг өөр өөрийн аль чадхаар тахиж шүтснээ буйнаар энэ насандаа цаг бусын өгөл болон элдв зовлон үгүй урт наслан хойд насандаа сайн төрлийг олцгоо. Очроор огтлогч айдстэй дээр өчүүхэн тойн ертөнцийн догшин тэнгэрийг номхотгоод жич бас олон амьтанд сайн төрөл олгосон нэгэн зүйл болоо. 3. Бас нэгэн хийдэд дармаа гарвуу химээх нэгэн гэлэн байжээ. Тэр гэлэн олон сүм хийд босгож олон суврагын суух гэр ба хамаг хэрэглэгдэх хөрөнгийг гүйцэтгэн байгуулж ертөнцид буй бурхны зарлаг судар дандрын амгийг залж авах, бичүүлэх, унших хийгээд лам ба бурхтын дүрийг элдв зүйс эрднэр бүтээн дахиж шүтээд мөнхүү сангаас хэрэглэн сув. Тэр судар ном бурхан шүтээний бүтээж гүйтсэн тул сэтгэл амар ном уншиж судал хожим нэгэн хаврын дунд сард түргэн өвчин тусаж элдвээр эмнэвч өвчин улам ихтсэн ийм сэтгэрүүн. Үнэхээр өөхөх цаг болгоос хинч хариулж үйлч чадна хэмээ номлсон тул магадтай өөхөх цаг нь болсон гэзээ. Гагцгүй хойд насныхаа төлөө бүтээсэн шүтээнд айн тасрахын үрд гэрээслэн мөргөж хойд мөрөө даадахыг хэмээ хідэн үнийг дагуулан хийдийн хүрээнд орвоос ил шар өнгөтэй номд дээл өмссөн нэгэн тойн давцсан дээр сууж байв. Тэр гоо үзэсгэлэнтэй айдстэд догцсон мэт харагдсан тул мөргөл ирвээс тийм өгүүлрөө. Дармаа гарвуу чи бурхан судар ном гуургийн хэрэглэл сэлтий бүрэн төгс бүтээж цаглашгүй их буйн үйлцэн боловч гурван эрдэнд нэгэнд зориулсан тахилын хэрэглэлээс идэлж эцэн зэрэгч нь буйн хилэнц хоёрыг холин үйлцэн болоо. Тиймээс тэр нүгэл хилэнцээр завсаргүй танд унах болжээ чи. Хамаг хилэнцээ хоцролгүй арилгаваас идүүгээ өвчин чинь идгэж эцс хойдод сайн төрлийг олох болно. Эс намжлан арилгаваас идүүгээ төрөл өгөөтэд завсаргүй танд унаж үн удасны эцэст энэ үйлцэн буйны ачаар зовлонгоос тонилж амрах нэгэн цаг эцэстээ ирэхгүй за. Үлгэрлэгээс часын хөрөнгнөөс чиний хэрэглэсэн тарай будааны ширхэг хідүү тоотой бүй. Тэр тоогоор насаж зовлон гидлэхт бол баахан удандаа химээ зарлаг болсонд дармаа гарвуу өчрөн. Ай тойно, тэр их хилэнцгийг бийбээр ямар их буйн ном үүлдвэс түргэн арилгах буй химээ үтсэн. Залбирал бүрд арилган чадах хүч буй боловч нүгүүл хилэнцгийг эвдэж арилгахад нэн түргэн бөгөөд
эрхэм сайн нь очроор огтлогч судар мөн. Тэр юуний тулд химээвэс 8 түмэн 4,000 исванысыг арилган ариутгах хийгээд хүнд ихэлэнцийг түргэн идэж арилгахын тулд өөрт нөгцсөн бурхад номлсон идүүгээ яаж төгс нөгцсөн шагшаа мөний бурхан номлсон ирээдүйд түншлэн заларсан дайснаа дарсан үнэхээр тулсан 1,000 бурханч номлох болно. Бэлгүүний чанад хязгаарт хүргэгч үүний адистэдийн агуу хүчийг хинч сэтгэн өгүүлж үйлгүйцмэй. Аталтах вас 1,000 хүн нэгэн үүлийг магтвас сайныг алдарших муу хэмээ хилцвэс мөн түүгээр алдаршмэй. Үч хүн төрлөх том муу танхаачуудын сул үг термит байхад тэнцшгүй үнэн төгс туулсан бурхтын номлсон очроор огтлогч адистэдийн агуу хүчин тэнцшгүй. Хязгааргүй хэмээ мэдэж залбирвас түүнд үлч чадах үйл нэгийг ч үгэ. Тиймийн тул очроор огтлогч судрын адистэд дээр арилгаж чадах чадхам дамжиггүй хэмээс нь дармаа гарву тойн өвчнөдөө мунхарсныгаа дурдхын сайн сэтгэлийг олоод хамаг эд таваараа барьж очроор огтлогчийг 108 бичүүлэн уншуулад буйнд нь байгаа бүхнийг өргөв. Тэгээд тэр тойны өвчнөд нэгтгэж эд агуурсан урдаас үлэмж баян болоод 97 насалж төрөл игүүтгээд төгс байсгаланд оронд майдрын дэргэд төргөө. Бэлгүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлогчийн ач тусаар дармаа гарвуугийн тойн догшин өвчнөөс гэтэлж эцэстээ төгс байсгаланд орноо төрсөн нэгэн зүйл болоо. Төрөв бас нэгэн гэрийн эзэн өвчний улмаас төрөл игүүтээд эрлгийн элчийн хамт эрлгийн оронд хүрвээс эрлэг номуу хаан зарлаг болров. Ая хүмүүчи чөлөө уучралт орно төрөөд дээш одох буин юу үлдв. Доош унах муу хилэнцэд юу хийх хэмээн асуувас тэр хүн өчрөв. Би очроор огтлогчийг ядан болгон уншигч бүлгөө. Бас олон буин үлдв. Харин хилэнц хийсэнгүй хэмээн өчсөнд эрэлгүүд толондоо үзээд өгүүлрөв. Очроор огтлогчийг үргэлж уншсан боловч сайн муу лам хар альва хүнийг сонжиж илэглэх нэр хооч өгөх доромжлох зэргээр олон хүний сэтгэлд хориг атгаг төрүүлсэн ба олон амьтны амьд асалсан буйн ном үлдэгчдэд нэр хооч тавьсан зэрэг хилэнц их болвоос очроор огтлогчийн ачаар хилэнц нүглэн арилаад өчүүхэн үйлдсэн байна хэмээсэнд эрлэг номуу хаан зарлаг болров. Үүнийг энэ өдөр идэлвээс цохох тамийн зовлон идэлүүлээ нааш авчир хэмээсэнд эрэлгүүд нэгэн буцалсан зис нуурны дэргэд авчирхад хүмүү ба хүмүүн бусын аймшигтай олон амтан жагсан хүрээлж ирээд өгүүлв. Нөхөр чи эрэлгүүд тэргүүлэн бид бүгдийг доромжлон басаж хочлон шоологч буй за бид авсгүй хурдан морь нохой олныг авчирсан уу бид нар үзсгүй ураг садан олноор ирсэн буй за бид золгосгүй химээлдэн амьд ахуй цагтаа хилэнцэд муу үйл юу яаж үйлцэн тэр ёсоор цигнэж тэдгээр бүгдийг өгүүлж доромжлон авирлах үед тэр хүн хоёр нүднээсээ нулимс сувруулж хоёр гараа намжлан ай нойд минь ээ би дээр ис мэдэж хилэнцэд явлаар явсан ажгүй намайг аврам сойрох хэмээн гууж чичрэн дагжиж нуугдан оргонох газар ирж ядан байтал тэр зис нуурын дотроос 500 алт төдий урт бийтэй олон толготой нэгэн могоо гарч ирээд хүний хэлээр өгүүлрөв. Чи бээр бусдыг хайрлах нь амьдрах ёс мөн боловч ачтай адгуулсаа нядалж бас үр цулцахтай амтныг алсан гэгээ бусдыг хүндэтгэх нь айж төрөх ёс мөн боловч бусдын зовох ба үлсэх ундаасхийн үл мэдрэм эцэг ихийг өргөн хүндлэх ёстой бөгөөдөл доромжлон шоолж шашин төрийг үндлвэс зохох хатал буруу үзсэн ба ис үхснийг идэлж саншнаар ичгүүр санжуур үгүй бусдын энэ луга хүсэл алдсан өгвөөс зохох үглгийг буйны орноо үл өгөн аль зохисгүй дүгсэн гих мэтийн нүгүүл хилэнц чамд олон бүлгөө ертөнцид айл ирэх дураар явсныг имийг үзэх цагч нь идүүгээ болов хэмээгээд тэр могооны толгоо бүр тэр хүний махнаас тасар татан аваад өгүүлрөв. Догтсон дүрмээс илүү чинь жинлүүрээр авсан хийгээд удалтай арилжаа хийхэд
дордсыг санаатайгаар шуулж, илүү хувь хуурч авсан энэ мэт химээгээд махнаас нь дахин дахин дасар татан авав. Бас эрэлгүүд түүнийг тэр буцалсан зис нуурын дотор орвол бас махан шалбарч унахад ясыг нь гадна гаргавас өрдийн адил хүн болоод хоёр нүд нь сохорч унах тэр мэт зовлонгуудыг идэлгч үүл өхөв. Тийм зовлонгуудыг нэгэн өдрийн хагас идэлүүлээд авчирхад эрлэг номуу хаан зарлаг болон хүмүүн чийдүүгээ үзсэн тэр тамийн зовлон 20,000 жил идэлэх бөгөөтөл очроор огтлогчийн ачаар ач тусаар ил зовлонгоос танилв. Чи эндээс 33 тэнгэрийн орноо тэнгэр болон төрмөө хэмээв. Билгүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлогчийн ач тусаар буцалмай цэс дал далайн тамаас тонилж тэнгэр болон төрсөн нэгэн зүйл болоо. 5. Бас нэгэн гэлэн тойныг эрлийн орноо очихын өмнө эрлэг номуу хаан энэ өдөр нэгэн их буянтай хүн ирэхгүй за хэмээн баясан мишээж зарлаг болсон даруй тэр тойн бас олон хүний хамт ирсэн эрлэг номуу хаан гэлэн түүн ийм зарлаг болов. Тойн чи буйны ачаар ийм сайхан цогж авахлантай явмай. Чиний хамт ийм олон хүн аимшиггүй амгалантайгаар ирсний учир юу билээ хэмээсэн. Бибэр очроор огтлогч судрыг 108 бичиж бүтээгээд өөр бусад хамаг амтны тусын тулд ядан болгон уншигч билээ. Эдгээр бас очроор огтлогчийг уншсан ба уншуулсан уншигчийг даган байсаж ид юмыг зүйл өгсөн судард чимэг ба боолт баримтаг сэлтийг өргөөгч нар бөгөөд насны хэмжээ гүйцэж төрөл ихүүтэд номын чанараар надлуугаа хамт ирсэн билээ хэмээн өгүүлсэн. Эрлэг номуу хаан хоёр алгаа хавсрам мөргөөд аяа гэлэн тойн та их цогт бурхны хүүхэн бүлгөө амтны тусын тулд тэнсэлгүй их буян үлджээ хэмээн зарлаг буулгаад дээшээ харсан даруй элдв зүйлэр чивсэн давтсан үүл хүлэглэн бууж ирсэнд тэр гэлэн тэрхүү давтсан дээр суугаад окторгүй өвөөд хайлан одов. Түүний хамт эрэгсдэн сүсэг бишрэлэн их багын хэмжээгээр бод хутаг хийгээд тэнгэр хүний төрлийг олцхов. Бочроор охтлогч охтлогчийн ач тусаар гэлэн тойн бурхан болсон ба олон хүмүүс бод хутаг хийгээд тэнгэр хүний төрлийг олсон бас нэгэн зүйл болоо. 6. Бас нэгэн хийдэд нэгэн номч мэрэгэн арш байжээ. 12 наснаасаа бадам цэцгийн судрын аймаг хийгээд очроор огтлогчийг ядан болгон уншигч бөгөөд шижиг ба түйдгэр ариуснаар хурц мэрэгэн болсон нэгэн байв. Хожим нэгэн цагт тэр номч мэрэгэн арш уншлахаа уншиж судал наран шингэх үед гинэт нэгэн хүн ирээд өгүүлрөв. Би эрлийн хааны элч бүлгөө чамааг авахаар ирлээ хэмээвэс тэр арш үйл хэрэгсэн суугаад хийлж ийс чадаад буцаж эрлэг хаан ийм өгүүлрөв. Тэр арш том эсэргүүцэхгүй боловч огоод үл айхтвал би авчирч үл чадмай хэмээсэнд түүнд асар хүчтэй шуламсын элч нарыг хэмээ нэмэн илгээснээр тойн төрөл өгөөтөв. Тэр мэрэгэн тойныг эрлийн орноо одох занд ил шар гаршаа дээлтэй хоёр тойн өндөр давцсан дээр суу амбай. Иргэдэн очвоос тэр хоёр эвсэг найрамдалтай мэт байвч гинэд хурц урт соёо ба хүмүстэй үзэгслэн дуус амтан болон ховлж өвөр зураа тэнцэлтэн махаа эдэлцэж дуусаад ясан тус тус болсон атал дахин амилж урдийн байдлаар хүн болж суугаад бас дахин дахин тэнцэлтэж урдийн адил зовлон эдэлсээр бүгд тэр нэгэн мэрэгэн арш тойм үзээд ийн сэтгэрүүн энэ хоёр магад тангаргийн гин болсон амтд бүй үүдсэн бүгд мөх бос боловч муу заяатны нас үн урт ажээ. Энэ хоёр үрд тойм байсан ч тэнцэх хорт сэтгэл төрж элдв зүйлийн муу арга үйлдснээр өөрсдийн насанд гин болоод буянтан хэдийч буруу гар сэтгснээр тэдний буйн нь барагдаж төрөл дарилдсан ажээ. Ай хөөрхий энэ хоёр сайн ламнар байсан бололтой хэмээн сэтгэд билгүүний чанад хязгаарт хүргэж очроор огтлогчоор намжлан үл чадах үйл нэгийнхэн дээр үгүй бүлгөө. Энэ үзэгдсэн бүгд хоосон, сонсогдсон бүгд хий цуурай, үйлдсэн бүгдийн эц,
хоосон, үүцэн бүгд мөнх бус хэмээн мэддэггүй гээд нэвүүлсэнгүй сэтгэл үүсгэн их дуугаар угусан тэр хоёр сонсож номын утгыг мэдхэд бол нойрноос ирсэн мэт зовлонгоос даруй гэтэлжээ. Тэр хоёр нуурд хорт найдангүй сэтгэл үүсгэвч хоёр арш байжээ. Тэгээд тэр мэрэгэн арштай Ирлэг номын хааны дэргэд ирэхэд Ирлэг номын хаан түүнийг ис мэдсэн мэт зарлаг болром. Ай хүн чи юуний тулд ямар үйл үйлснэр миний дэргэд ийм айшиггүй ядмай хэмээн зарлаг басна. Би очроор огтлогчийг уншигч бүгд үүцэн бүгд хоосон. Миний химээхэн нэгээхэн ч үгүй мэдсэн тул надад айх сэтгэл үгүй билээ. Хаан та алив зүйлийг алганы төлөө дээргүй мэт илт мэдэх атал ис мэдсэн мэт асуух хэрэг юм хинээсэн Ирлэг номын хаан хоёр мутраа дээш өргөж намжлаад тойно. Би үрдийн муу заяаны ирэхээр Ирлэгүүдийн хаан болж төрөв. Тиймийн тулд мэрэгэн тойн та бээр миний төлөө очроор огтлогчийг уншиж өгмөй хэмээвээс тэр тон очроор огтлогч судрыг Ирлэг номын хаан болон хамаг амтны тусын тулд 7 хоног үлсэн. Ирлэг номын хаан тэр тойд 30 бүтэн боодол хив байв. Тэндээс тэр мэрэгэн арш тойн ертөнцид ирж хүүрэндээ иргэн орж амьдраад дөрөвдүгээр сэтгэл төрж үзвээс хивүүд нь авдарны дотор тоогороо байжээ. Түүнээс хойш ертөнцийн барим баримтлах ба сэжгүүдийг дэвчээд нэгэн үзүр сэтгэлээр очроор огтлогчийг уншиж 95 наслаад төрөлийн үүдэд бурхны утгыг олов. Илхүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлогчийн ач тусаар арш тойн бурхны утгыг олсон нэгэн зүйл болоо. 7. Бас нэгэн цагт нэгэн дүшмэл хүн их хааны засагт эрсдэж баригдан дүнглүүлээд ийм хэмээн сэтгэрүүн энэ аюулаас амьд гарах үгүй буй. За гагцгүй бэлгүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлогчийг аюул бүхнээс түргэн аврахын дээд химээх лам мэрэгдийн номлогыг сонссон бүлгөө. Би ус эрхийн урд сувг дат, ял эрхийн урд шүүмжлэн бод, үхэл эрхийн урд буйны гүйлт химээсэн бөгөөдөл алийг ч хэрэгсэхгүй дими балаа явсаар нэгэнт аюул тохиолдсон хойно арга ирэн сэтгэгч хичгүүргүй нэгэн муухай амтан бий. Ээ аврагч гурван эрдэнэ. Та амтныг муу муухаас гэтлэхийн тулд очроор огтлох судрыг айлдсан босуу. Намаг энэ аюулт утамшгаас аварч танилгын сойрох. Хэрвээ энэ аюулаас аварч танилгаас бүтээж мянга уншуулсгүй хэмээ тангараглаад өөрөө ядан болгон өдөр шөнөгөө татралтгүй юм шүү. Очроор огтлогч айдстай дээр тэр дүрсмлийн үзүнд зүсэн модон дөнг өөрөө өвдөрч газар унав. Бас дахин зүгээс мөн дахин унсанд сахигчт нь зарагч дүрсмдэд айлтгав. Дүрсмд бээр хаан дүчвэс хаан тэр гемт итгэдэг шүүсэнд тэр дүрсмэл дөнг өөрөө өвдөрч унсныг мөн сахигчд мэдвэ. Би идэж эсрэг үүцсэнгүй үхгийг хүлээж очроор огтлогчийг уншсанаар бус өөр зүйлгүй химээсэнд хаан бэр очроор огтлогч аюул гутамшиг бүхнээс тойлгох ялангуяа 18 тамын зовлонгоос түргэн гэтлэхийн дээд химээ номлогдсонд тул түүний дөнгө нь эвдэрсэн нь үнэн байна. 50 химээсэн тохоо бий. Бид бүгд очроор огтлогчоос зөргөөс үйл зохиогтвол 50 гэж зарлаг болов. Түүний хамт хоригдсан 1000 илүү хүмүүс байжээ. Тэдгээр гинт ус тэр төршмлийн засгийн аюулаас амьджирхийг үзээд төршмлээ. Чи энэ аюулаас юуны шалтгаанаар амьджирв хэмээсэнд төршмл учрыг бүрнээ өгүүлвээс тэдгээр ус очроор огтлогчд чин сүсэг бишрэл төрж унших, уншуулах, бичих, бичүүлэх, байр зургах гих зэргээр ам авч залбирсны хүчээр хааны засгаас төлөв. Бидний энэ ба хойдын хэрэг бүтэж бэлгүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлогчийн ач тусаар хааны цаазаас тонлоод эцс хойдод сайн төрлийг олцохоос нэгэн зүйл болоо. 8. Бас нэгэн нутагт мах арх сонгон сармис тэргүүтний үл идэгч нэгэн эмгэн байжээ. Тэр бурхны санварыг үргэл сахих хийгээд очроор огтлогчийг тасралтгүй уншигч билээ. Унших цагтаа гар нүрээ сайтар угаагаад амаа хүчсийн усаар шүршээд ариун цэврийг үлдэж чин сүшиг бишрэлээр уншдаг байв.
тэр хожим төрлийг үүсэнд тэр эмрний үр хаан буй тэр оронд хүчсба замдан тэнгэр нарын сайн сайхан өнрүүд ангилан гарчээ. Тэр эмгэн дээр амин даваа бурхны орон амглан сухабадид линха цэцгнээс төрж хамаг бурхтын орнуудыг тодорхой үзжээ. Бэлгүүний чанад хязгаарт хүрвч очроор өгтлөгч айдстэй дээр эмгний үрээс тэнгэр нарны сайхан өндөр ангилан гараад ич сойдод сухабадын орноо төрсөн нэгэн зүйл болов. Юс бас нэгэн гөрөөчин хүн байжээ. Тэр энэ сэтгэрүүн өгсөн залуу ер юм баян үгээгүй их баг амтан цөм хизээж өхөш болзошгүй ажгүй үгсэн хүнд буян хилэнц хоёроос өөр юу ч үгүй тул буян үлдвэл сайн гэдг нь үнэн буй цаа. Би олон амтны амт асалсан тул тэр хилэнцээ цөөтгөж буян үлдсгүй хизээж өхөж магадгүй учир яран буян хийх хэрэгтэй хэмээд очроор оглох судар нёгийг бүтээсэн. Тэсэн ч өөр буян хийж завдалгүй өхөөд эрлэг номуу хааны дэргэд гүрвэс тэрвэр зарлаг болов. Чи хөө шашин ном дэлгэрсэн хүний сайхан орноо төрсөн тул дээш одох буян хэр үлдв доош одох муу хилэнц юу үлдв гэсэнд тэр гөрөөчин олон амтан хорлсноо мэдэж айгаад үг хэлж үл чадан өхөдхийн газар унсанд эрлэг номуу хаан зарлаг болов. Ай хөөрхи ертөнцид төрсэн хүн буян ба нүглийн үрийг нь боловсртал тээх ёстой. Үннийг үргэлж сонсогч үл хэрэгсэх муухаг хамаг юм мөнх босыг өдөр бүр үдсээр байвж мөнх босыг үл санах сэтгэлийн сохор эдэр баян боловч буян эсүүлдэж өглөг үл өгөх хахир харны чөдөртэй биеийн эрхтэн бүрэн боловч унших өрх мөргөх эргэх тэргүүднийг үл үлдэх сэрэмжгүй залхуугийн ядмаг сайн муу альва үүлийг хүлцэх сэтгэл өчүүхэн чүгүй тул ямагт ганцаар үнчин үцхэн ядран инэлсэн зовлонтныг асрах сэтгэлгүй харгас яаж төгс нөгцсөн бурхан тэргүүднүүд нэгүүлсэн бүгээр орчлонгийн чанад хязгаарт хүргэж зовлонгоо сонилгох аргыг илтгэвчлэн номлогч үйл сонсох дүүлий өөрийн альва буруу гэмиг анхаарч мэдэхгүй ямагт бие сайн хинээгийг өмөрөөд бусдыг доромжлох тэнэг найдангүй хэмээх эдгээр 8 нүхтөөс 9 салваас сайн төрлийг олж үл чадна. Харин эдгээрийг хагаслаж барагдвал бас сайн төрлийг олж болох үлээ. Тийм бөгөөд тэр мэт авах гээхийн ялгархийг үл хэрэгснээр энэ мэт цөм энэ хүний адил буюу төлөө уучрал бүрдсэн ном төртөнцийн хүн болж төрөөд буян хийхгүй эрэгчтэн их далаагаас эрдэнэ аврахаар очиод гар хоолсон ирсэнтэй адил босуу. Тиймээс энэ хүн завсаргүй тамаас өөр оронгүй үе за хинээс нь эрэлгүүд аваачиж завсаргүй танд орхиж амлашгүй олон зүйлийн зовлонгуудыг идэлүүлв. Тэр цагт тэр хүн аяа халаг хуухай нэгэн мөсөн үхэж үгүй болж болдогч болоосаа химийн гашуудан ууж хамаг амтныг асран нэгүүлсэд авран сойрох химийн залбирсанд ирлгүүд өгөлөө. Чи залбиравч тусгүй ертөнцид амьд ахгүй хүн байх цагтаа ис зассан үүлийг энд хялгсан төдийч засах боломжгүй. Нэгэнд гүйтсэн үйл тул уйлвас хэрэг юм. Энэ зовлон бүгд чиний үйлсэн үйл юм. Бусад бэр өгсөн зүйл биш хэмээн өгүүлэлдэж байтал эрэхэд арья бал бурхан олон байцадва маха садва нараар хүрээлүүлэн октргуугаар заларч ирээд 18 тамын оронд зовгчдыг дотор дээдийн ном бэлгүүний чанад хязгаарт хүргэгч очроор огтлог судрыг бүтээсэн ба уншсан уншуулсан бүтээгчдэд туслан нэмэр өргөсөн дааган баясалсан ундаа идэ ба ус түш зэргийг үргэсэн тийм амтд бий бөгөө цөм гарч ирэхтэн хэмээн газар дөрөгтөл зарлаг болгосонд тамын орнуудаас 8 түмэн 40,000 илүү амтан тамаас гэтлв. Тэр гөрөөчин тамаас гарахыг завдаж эртэл нүгэл хилэнц хийн тул тогтож хоцорсонд хэрвээ би очроор огтлогч судар нёгийг бүтээсэ хэмээн бархирсан ирэлгүй. Чиний худал хуурмаг өгүүлж болдог газар чинь энэ биш байлгүй хэмээгээд тамалваас тамийн зовлон эсэдэлснээр түүнийг эрлэг номуу хааны дэргэд авч ирэхэд
хүнд буян буй болвоос найш үзүүлэх нэ зарлаглаад алтан авдраа нэрээс очроор оглогч судар тэр хүний нэр луга хамт гарав. Номуу хаан зарлаг болром би бээр омтхой шүүсэн хийгээд чиний нүгэл хилэнц цуузаа энэ хоёроос үүдэж түр зуур тамын зовлон идлүүлжээ. Үүнийг тамд оруулсан хилэнц хийгээд хамаг амтны нүгэл хилэнц арилах болтгой хэмээ залбираад тэр хүнд идээ ундаа өгч баясан байтал түнд урд орлогдсон олон амтд цүм ирээд өөр өөрийн өнгө зүс дуугаар ийм өчрөн ай номуу их хаана бид тус тусын заяасан амжиргаагаар амьдарч амтнд хоргүй явтал бурхан номын сургаалаас буруу загнаж энэ хүн бид бүгдийн амийг тасалсан билээ. Тийм атал үүнийг энэ мэт цаашаахан номын цаазын ёс энэ буй эс бөгөөс бид бүгд хамаг амтны харьяат бус буй хэмээ өчв. Эрлэг номуу хаан зэрлэг болром энэ хүн очроор огтлогч нэрт их хүлгэн судар нэгийг бүтээжээ. Түүний буян их тул энэ нь номын ёсны нэг зарлаглав. Тэр судар ганц ажгүй, харин бид зүйл бүрийн 4 түмэн 8,000 илүү амтд бий. Номын чанар хэдийгээр их боловч бид тус тусын амнаас хагацгүй дасар их өвдөж зовсон, гомдож гонсойсон, үр зулцаг ба ижил ханиасаа салж хоцорсон, өнөөгцсөн, морь нохоо тэргүүтэнд гүйцэгдэх үед дээшээ цойлоо хэмээ санавч, далавч үгүй доошоо шургаа хэмээ санавч, газар хатууд бол арга үгүй амнаас хагацх хийгээд аюулын хорт сум тусгүй хорсож өвдөж, цусаа үзэн нүд гүлрэн ухаан балардаж энэ хүнийг ирэхэд хэдүү айвч цогтох боломжгүй тул нүүрийг харж чадахгүй нүдээ бууруулж алив зарим нь нүх хонголд орвоос энэ хүн утаагаар утхад арах ядаж гадаш гарья хэмээн санавч үл болон ийш тийш майжлан ядарсаар үхв. Зарим нь усан дотроос энэ хүнд баригдахуйд айсан өвдсөн хийгээд хуурай газар тавихад амдаар арьс өвчих мэт өвдөж усны амтад арьсаа хатах үед гадаад амьсгал тасрах мах ясыг хатаж барагдах үед үхэж гүйцхийн тул их зовсон биш үү хэмээн тус тусын зовлонгоо тоочин төдий өчөөд бас ийм мэдүүлв. Очроор огтлогчийн хүчин чадал агваач бидний зовлонгийн үйл хідүү чинийг үл мэдэх тул бид энэ хүнийг үл тавьмай хэмээс нэрлэг номуу хаан зарлаг болров. Альва буян үүлдэгсэд их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд зорж эсвэлдвэс ийм дутагдал болно. Харин дээдийн ном луга нийлүүлэн хамаг амтны бусад зорж буян үйл хийвэл өөр бусдын 2 тус мөртөх ёстойг ялцуугч нөгцөн бурхан омлсон билээ хэмээгээ зардсан эрэлгүүдэд зарлаг болов. Энэ амнаасаа ангиж ирсэн олон амтны өшөөг сайруулахын тулд жинлүүрийн нэгэн итгээдэд очроор огтлогчийн судрыг талбаж нөгөө итгээдэд тэдгээр олон амтныг талб хиймээсэнд ёсоор болгов. Эрхлэг номуу хаан өгүүлрөө энэ судрын итгээд дийлж энэ хүн сайн төрөл холбоос бүгдэд сайн тус хүрэлцэх тэмдэг. Хэрвээ танаа бүгд дийлвэс энэ хүнийг тамалж өшөөгөө автахгүй хэмээгээд жиглэвэл очроор огтлогч ихэд хүнд бөгөөд тэдгээр амтд өнгөтөж дийлдэгцэнд тэр олон амтад өгүүлэлдэв. Итүүгээ энэ судрыг дээш өргөөс ийм хөнгөн бөгөөтөл чухам дэнслэгийн цагт асар хүнд болсон энэ нь очроор огтлогч судрын эцдэдийн агаа хүчин тэнсэлгүй их ачгүй хэмээн өгүүлэлдээ сүсэг бишрэлэн төрж мөргөв. Тэр хүнд өгүүлрөө ийм их буянтайг ис мэдэж тэмцэлдэв. Бид нар чамайг барихгүй аяараа зортгоо хэмээгээ тэндээс тэр олон амтнч тэнгэр хүний төрлийг олцхов. Номуу хаан тэр хүнд зэрлэг болрон чиний очроор огтлогчийг бүтээсэн буйнаар чамд хорлогдсон тэр олон амтд цүм сайн төрлийг олов. Чи бээр олон амтныг амд асалснаар нас буян барагдаж төрөлхийг үүтсэн буй. Идүүгээ чиний насны хэмжээ болоогүй тул очроор огтлогч судрыг бүтээснээр зуурдын зовлон эдлэлгүй ертөнцид одож хүүрэндээ иргэн орж хүн болоод буян хилэнцээ үр хэрхэх боловсрохыг идүүгээ үүтсэн тул
үлдсэн насандаа олдстой ирэх биш үү гэнгээд тэр хүнийг зав. Тэр буцаж явтал түүний өөрийн орны хаан нь нэгэн тамын үүдэнд төмөр гинжээр хүлээтийн хэвтгийг үзээд тэр зогсож харвас хаан нь хүн та намайг таних уу хэмээн та манай нутгийн хаан бүлгөө юуны шалтгаанаар ийм болов хэмээс хаан өгүүлрөө эрэлхүүд дэмсэлж үзээд чи баян сайн боловч үүр ач алдар нэрийн төлөө хичээж хаяа ном үлдвч ам нас аж түрхийн тулд гиснээс бус буян хийсэнгүй тул чамд тамаас өөр очих газар үгүй гэсэн. Тийм боловч 49 хоногийн дотор хойноос чинь буян ирэх эсхийг хүлээ хинэгээд энэ төмөр дээсээр хүлж орхив. Чи яаж явна? Идүүгээ хаана очих нь вэ хэмэ? Тэр хүн болсон явдлаа бүгдийг яриад ялангуяа энэ ирлэг тамын орно очроор охлог судраас илүү ачтартай ном үгүй хэмэ хийг би сонссон минь магад үнэн байна хэмээсэнд тэр хаан өгүүлрэн. Чи миний хаан хүүгүнд энэ байдлыг бүрнээ өгүүлж цагаа хүргэж тасалмаа. Миний хойноос очроор охлог судрыг уншуулж энэ аюул зовлонгоос гитлэг хэмэ ачит эцэг чинь гуйв хэмэ аль цохистойгоор өгүүлж тасалмаа. Чи бид хоёр урд ноён алавтын ив найрамдалтай явснаас сэтгэж надад ном буйнаар туслахыг хүм үү би хэмээсэнд тэр хүн би буйн хийхээс өөр үлийг үлдэхгүй тул хааны энэ цагаасыг лавтаа бүтээсгүй. Хаан хожим мэдэх гэж хэмээгээд отов. Тэндээс тэр хүн гертээ ирж хүүрэндээ ороод хөдөлгөөс түүний гэргийн хүүхэд ураг садангууд нь үзээд айн тутаас нь тэрээр улмаар амлан босоо тэдний айсныг мэдэж та нар надаас бүү айх тун би урд очроор огтлогч судрыг бүтээсний буйнаар нэрлэг номуу хаан намайг буцаан илгээсэн бүлгөө амарг садан та бүгдийн хорлох байтугай аливаа аратан гөрөөсийг ч хорлох тийм муу үйл бүхнийг гихтсэн хэмээ дуудсан итгэж дэрэгдэн нэрцгээ. Тэрээр буйн хилэнцгийн үр ба тамийн зовлон хийгээд очроор огтлогчийн ач тусуудыг бүрнээ хилэв. Тэр уул сонсож сүсэг бишрэл төрөв. Очроор огтлогчийг шүтэсгүй хэмээ ам авав. Тэндээс тэр хүн хааны хаан хүүгүүд цахаг өгүүлвээс хаан хүүгүүд сонсоод яаран очроор огтлогч судрыг уншуулсны бүхнээр хаан эцэг нь тамийн зовлонгоос тонилж сайн төрөл олов. Тэр орны улсууд сонсоод очроор огтлогч судрт сүсэг бишрэл төрж шүтсний ач тусаар энэ ба хойдын хоёр дус бүтээ амар жаргална олов. Тэгээд тэр гөрөөчин хүн нүгэл хилэнцгийн үйл бүхнийг дэвчээд хаан ба хамаг амьтны тусын тулд нэгэн үзүүрт сэтгэлээр очроор огтлогчийг уншив. Урт наслаад урдаас үлэмж баян болж эцэстээ төрөл өгөөтэй сухавадын оронд амин даваа бурхны гэргэлийн ухаа цэцгнээс төрөв. Билгүүний чанад хязгаард хүрэгч очроор огтлогчийн ач тусаар алагч гөрөөчин хүн тамаас танилж ил сухавадын орноо төрсөн нэгэн зүйл бодой. 10. Бас нэгэн шашны номыг үл хэрэглэгч улс байжээ. Тэр улсын нэгэн баян гэрийн эзэн нэгэн номд Бирманы охиныг гэргий болгон аваад цэгэн жаргал судал гинэд гэрийн эзэн өвчин бүртэж элдвчлэн сасуулсан ч исангаагцсанд гэргийн нэгэн аглаг буйд ариун газар очиж сайн өндөртнийг шатааж чин сүшиг бишрэлээр мөргөж цонцон суулгаад гараараа намжилж Исванысын хэр буртгаар бүрхэгдсэн нүгэл дээр энэ бит хоёрыг нэгүүлсэж миний гэрийн эзний өвчнийг ангаах аргыг 10 зүгийн агуу хүчит адистэд төгсөгсөн бурхад илт үзүүлэн сойрох хэмээн залбирсан очроор огтлогч судрыг уншуулсгай гэсэн дуу гаргийг сонсож эсгэлгүй баясаад очроор огтлогч судрыг хамаг зүгүүдээс эргэж ис болдов. Тэгээд дуг, шүхэр, үнжлах, мажлах, цомирлог сэлтийг дийлгээд сайн үнэртнүүдийг өгүүлж очроор огтлогч судр луга түргэн уулзуулан сойрох хэмээ залбирсны дараа нэг гэлн нэгэн дэвтэр авч ирээд чиний гэрийн эзний өвчнийг ангаахын тулд ядан очроор огтлогч судрыг зарж ирлээ хэмээн үүлээд өгсөн. Тэр гэргийг орой дээрээ тавиад тэр танд мөргөх цуур тэр хувилж үзөвчгүй болов. Тэр гэргийн очроор огтлогч судрыг зарж ирээд 7 хоног уншуулснаар өвчнөнд даруй идгэрч зүс царай хүч чадал сүрж авахлан урдаа сайн болсонд тэр орны уулс ийм өгүүлэлдэв.
Энэ очроор огтлогч ганцхан энэ гэрийн эзэнд туслах буюу эсвэл бүх хүний өвчнийг ангаах юм болов уу хэмээ хэлэлцэвч эс мэдээд нэгэн төшөнлийг явуулж нэгэн мэрэгэн номч тойноос учрыг нь асуувас тэр тойн өгүүлрэн. Төшөнлээ чи сонсоо. Яш төгс нөгцсөн бурхны номын алинийг ч шүтэж чадвас үл чадах үйл нэгэхэн дээр ч үгүй бүлгөө. Ялангуяа бэлгүүний чандад хүргэж очроор огтлогч нэрт их үлгэн судрын альва үлсэд нэн үлэмж сайн. Тэр юуний тулд хэмээвэс энэ бэлгүүний чандад хүргэгчдийн урд морилсан түүнчлэн заларснууд номлсон идүүгээгийн яш төгс нөгцсөн бурхан номлсон бас ирээдүйн сайн галын түүнчлэн заларсан бурхад ч номлсоор байх юм аа. Эдгээр нь юуний тулд номлов хэмээвэс 8 түмэн 4000 сүаннысын гимиг арилгаад зузаан бэрх нүгэл хэлэнцгийг эвдхийн тулд болоо. Өвчний үндэс хий шар бадган үдүүлбэр нь уур мухаг тачаах үе идээ явдал бас гадны олон хорлол бий. Үүнийг арилгах чадна. Үхэх цаг нь бологсдын өвчингийн сэтгэвч 3 муу заяанд үл төрмөө. Энэ хойд хоёр энэ номын адистэд чадлыг санаж явах тухай номлсон судар юм хинэжээ. Тэр төшмөл гидрэг буцаж ирээд улс орондоо бүрэн өгүүлбээс ард иргэдэн түүнийг ёсчлан сонсож шүсэг бүширэл төрж 6 нутаг улс нь номонд орж ив найрамдалтайгаар энэ номыг ядан болгон шүтвээ. Үүний хүчээр хөгштийн хууч өвчин эдгэж алив мэрэгдийн үл чадсны чадсан тул улам шүтэх болов. Тэр гэрийн эзэн гэргийн хоёр насны эцэд сухавадын оронд төрчээ. Тэр хоёрын бэлгүүний чандад хүргэгч очроор огтлогч нэрт их үлгэн судрыг шүтсэний ач тусаар номгүй усуд номд орсон нэгэн зүйл бүлгөө. 11. Бас хоёр орны хаан хямралдан байлдахар болж тус тусын цэргүүдийг аваад хоорондын зааг газар буужээ. Тэр цагт эмдэх хааны цэргийн нэгэн хүн очроор огтлох судрыг үргэлж уншдаг байв. Тэр хүн ийм бодов. Дайдах цагт бусдад алагдах, бусдыг алах болно. Хэдийгээр өөрийн эрхээр бус боловч бусдыг хорлогоос өөр буйнт сэтгэл үгийн тул там дунах болно. Хоёр этгээдийн 20 түм илүү хүн зовлон идэлхэнч сэтгэж баршгүй үйлс ажгүй. Тиймийн тулд өөр бусад энэ олон хүн амтны хойд мөрөнд бол алс хол явж очроор огтлогчийг уншихгүй хэмээн сэтгэхэд цэргээс оргож нэгэн газар очоод уншиж суутал нөгөө хааны цэргийн хідэн хүн ирж авахыг үзээд айж нэг их өндөр хатан дээр нуугдсан боловч тэр хідэн цэрэг үзээд сэлэн мэсээр алхахыг завдхуй. Тэр хүн айж ухаан балартаад хаднаас харайтал түүнийг хөсөр унахын үрд буйны нөхөр баруун гараас нь барьж газар алгуур тавьж аврав. Тэр хүн нөхөд дээрээ буцаж ирэв. Тэр хідэн цэргийн барьсан мэснүүдээс өөртөө эвдэрч унсанд тэр цэргүүд уулс шижиглэн айж энэ хүн бус буй за бидэнд гэм тарих чөтгөр буй хаднаас дүүлээд үл өхөх ба бидний барьсан мэснүүдээс шалтгаангүй эвдэрхийг үзвэс их хүч чадалтай зүтгөр шулмас буй хэмээ яаран ирж хаан төшөнттэй хэлсэнд хаан илч илгээж үзүүлбээс тэр илч хүн суусан орой ба найш чааш явсан хүний мөр байна. Тэр хаднаас дүүлвэс шуунаас өөр ямар ч амтан амьд гарах боломжгүй хэмээ хэлж ирсэнд тэдгээр хаан төшмөд бэр эдний цэргүүдээс хөдөөд цавхаарч явсан нэгэн хүн бусдын зэр зевсгийг гараа гүргэлгүй ийдсэн ба бас өндөр хаднаас хараагаад үл өхөхийг сэтгэвэл эдний цэргүүдийн дотор ийм хүн олон буй за бид байлдан тэнцэлтэйч үл чадмай идүүгээс эвлэн зогцох арга үлд хэрэгтэй хэмээн зөвлөлтөд илч илгээж бичгээр өгүүлв. Хаантаа чи бид хоёр улс гүрний их хаан тул ив зогсоор бурхан номын сургаалыг дагаж алив амтныг зовлонгоос гаргаж жаргалд зохиос зохих атал идүүгээ олон хүн ба адгуус малнуудыг үхэл зовлон болгоод нэгэн дийлж нөгөө дийлдэгч бид хоёр хідүү амьд явах билээ. Хизээ үхэхийн магадлалгүй тул үхсний хойно энэ үүлийн үр ямар болохыг байлдахын үрд хэлэлцэж мэдэрээ хэмээн бичиг илгээсэнд нөгөө хаан өгүүлрэн
Энэ үлийг хилэлцэх хэрэггүй. Ямагт буйны үр жаргалын нүглийн үр зовлон химээ номсон буй за. Хаатан, чи бээр нисанаса даран чадвас би бээр байлдахыг дурлахгүй. Химээх зэргээр нааш чааш өгүүлэлдэж бичиг илгээгээд тангаргаан амлацны очроор огтлогчийн адистетийн агаа хүчийг илт мэдээд тэр уншигч мөн их шагнал өгч жаргалжээ. Их байлдаан амьрлаж хоёр хааны харьяа дус нийтээр энэ судрыг шүтцгээ. Тэр буйнаар энэ ба хойд хоёрын сайн дусыг бүтээ. Уншигч хүний баруун гараас тэнгэр нарын сайхан өнөр амьлав. Тэр хүн төрлийн үүтэй сухавадын орнгийн ухаа цэцгээс түрэн. Энэ номын ач тусаар хоёр хааны их байлдаан зогцтой болсон ба тэр өмшөгч хүн сухавадад төрсөн нэгэн зүйлсэн болоо. Бас нэгэн гэрийн эзэнд нэгэн мэргэн харваач хэлдэг байжээ. Тэр олон амьтан алах бүгөөдөл бас очроор очлогчийн өмшөгч байв. Тэр хүү залуудаа үхээд хүүрийн дулаанаа нис гарсан дүүрийн нис гарав. Сүнсэн мэрлэн номын хааны бүхэл учраас номуу хаа зайлаг болов. Хүү чи буян хэсэн сүнэн хэсэнээр мэдээлсэн байсан. Буян нь очроор өгтлөгчийг олон уншсан. Хүлэнс гэвэл олон амьтан алсан гэсэн. Эвлгүй бичиг толноо үзээд очроор өгтлөгчийг бүрэн хагас ба үрд хойноос нь уншсан болгож юр амьтны дусыг зорьсон гэсэн зүйл болжээ. Бас бага сар хилэнц байна гэсэн. Уг судрыг ис зориулж өмшөвч буйнын ирнэ. Тэр юуны тул хүмүүс тэтгэрийг тэмүүлсэн гэсэн үг. Үүний хагас үүнийг хагас үзэж бас хагас үзсэн. Наарч болох нь үү за. Айд өрөн мөрт нэг шүлгийг үрссэн буйнын зомцын хамтаж үүс гүйцмэй хэмээ намасан шүлгээ. Яаж төгс нэгтсэн бүхний намас бас өөрөө үүс болохгүй. Энэ хүн буйн болох болоо. Хүүгүн чи насны хэмжээ болоогүй боловч олон амьтны амьд асны үр төлөөсөө паспорт ирсэн байна. Чи энэ 18 том дахь амьтны зовлонгуудыг үзээд тэндээс орон гертэ харьж урд ёсоор хүн болж буян үлд чамаг буцааж хариулсан нь очроор өгтлөгчийг үлсэнээ тулсан. Эрдэн болоо зарлалтанд хүн эргэн ирээд үрдийн мах бодоор хүн болоод уг номыг 108 удаа бичиж хүн бөгөөд өөрөө ядам тэр урт наслан буян дэлгэрээ тэстэ төрөлхий бүтээд од өгдөг болсон нэг зүйл болоо. 13 бас нэгэн айл нэгэн охин байжээ. Тэр охноо хадны газар буулгаж өгөв. Тэнд нэг сар болоод охин хүнд өгдөг өвчин босож ийн сэтгэрүү очроор өхлөг судрыг бүтээгээд өрсгөө хэмээ сэтгэж нэгэн айл өвчмөс байсан юм мөн босыг надад өгсөөсээр хатал би түүний адил хэмээ санахгүй илээ яалаа. Бусдаа сайн сайхан явахыг хичээж аж төрөх ба харамсаар явж өгөхэд буян эсвэлцний тул амьтны амтгийн төрөл авч хинээч дор болж дүүсэв. Хизээ нэгэн цагт очир өгтлөгч руугаа орж ирж ядцтэй бид хүрх болтугай хинээсэн нь хийцээрхгүй. Эрлэг номуу хааны гэргээд очиос эрлэг номуу хаан охин чи буян хэсэнц юу хийсний мэдүүлэх юм зарлаг болсон надад буян хийсэн зайлан алин ч үгүй хэмээн хүсэн эрлэг хаан чиг толноо үзээд буян хийсэн зүггүй нүнээ үүнийг богтолж буулгах үед өхөр хойно ямааг нэлэж хоол хүнсэнд тэргэлсэн. Хилэнцээр тамийн зовлон хүчүүхэн мэдлэх болов. Энэ очроор огтлох судрыг бүтээж үнсэж ба химээ сэтгэснэ. Ис гүйтсэнд гомдож өгчээ химээсэн. Үүний тэр сэтгэсэн мөнх болсон. Үнэхээр үнэн тул буян мөн болоо. Тийм болох жоохон чи тамийн зовлог 15 хоног идэх ба тамийн 15 хоногийн ертөнцийн 150 жил болоо. Тамд нэгэн дугаас танилах бэлгтүүл охин чи илээ. Адмитийн дүрсээр хэсэг ихтэй ирхэн уржиж буян мөнхийг буйхтун. Тэр үүш бүтэх мэд боловч чиний буянтай сэтгэлийн мөрөөр өдөг болно хүний зэрлэг болсон зэрлийн ёсоор дүүрс авч эцэг эхийн гэртэрээс тэд үзээд айж өчөж чи чинь ямар амьтан бэ? Манай энд ямар хэрэгтэй ирэв чи юу идэж өгөхгүй? Тэр чи хаан буй хэмээн сэтгэрсэн сүгэлтэн. Сүгэлтэн. Аа
надад өөрийн хийсэн цалин ч үгүй боловч намайг бутлж буулгахад алсан. Надгуусны хийсэнээр тамийн зовлон 15 мөнгө эдлэх ертөнцийн 750 хүнээс бол миний хувьд 49 хүн өөрийн мэдээж тэр зовлон бол тоонцгон сорихо гэдэг уухаар ирсэн намайг хаанаас ирсэн намайг эсэнтэг үйс би тодорхой үйсэн урах садан ба аливаа ажилсан үйл ярсэн тэдгээр бол итгэж мэдээ Иисус бас үйлөө их урагс аднам та бүгд намайг бийсэн бушуу хүмүүс одоо ирлэг таван хооронд очоор огтлогчоос илүү хүчтэй буян үгүй хэмээн хэлхийг бий сонсох хэмээсэн эцэг их нь өгүүлв. Хөөрхий чамаагаар бид нэг үлснэ. Чиний төсөлд толд тэр номыг элдв эрдэнсээр бүтээгээд уншуулсаа. Чи сэтгэлдээ санаж залбир хэмээгээд эцэг нь өгүүлв. Ай хөөрхий чи бидний амраг хайртай үр Мөн боловч ийм үүдсэн бүгд мөнх бас учир өөрийн эрхгүй өөрийн ертөнцийн амтан болж нэгэнд дууссан тул бид хамт байж үл болно. Альваа хүн амтан ертөнцид төрвөөс тэр газрын ёсыг дагаж бусдад хорлолгүй бие сайн сахиж явбал энэ насны зогстой. Хойдод тамд үл унах болов. Тиймээс одоо чиний явах цаг болов гэсэнд хүний сүнс үл үзэгдэн одов. Ихэн зүрхэндээ сум дурссан мэд өөрийнхөө гомдож эрх дураараа өссөн өөрийн амнаасаа илүү хайртай тэр хүүхдийн юугаа энэ мэд зовхыг үзээс би өөрөө үгсэж болсон эсвэл баг насан ном үзүүл өөрийн үгсэж болсон хэмээн гашуулсан үтхийн мөн урах садан олон Тэгээд сундрыг амласан ёсоор бүтээж уншуулсан өнөр охин тамийн зовлон үзэлгүй танилж сайн хүмүүс Цэгийг хуурал садан бүтээн зүрхэнд охин зэг охин нь үзэгдэж би бээр та бүгдийн ач тусаа ертөнцид эрдэнэ сайн хүний төрөл олов гэсний чүн нэгэн шууд үүний сосоод хамаг уйс очроор охилчийн шууд үүний ачаар тэр уйс цаг үсэн бүс ганц зүйл үгүй болж чөтөрүүд тарилуу хэмээ хэмээсэн бүгд Бас нэгэн ноён нэгэн ном сурахын тулд нэгэн гэрмэн багшид нэгэн зарц хүнтэй хамтэлгээ. Ноёны хүү ном сурах, зарц нь эрдэм сураад их сайн болсон багш нь ном сурах бусдаа ноёны хүү сурч зарц нь эрдэм сурсан сурсан надад гэм болно. Альва ноёд байдууд бусдын мөн бодол хөндлөнгийн өвгөнд өргөвдөж өөрийн зан явдлыг мэдэх ухаангүй бас мэдэх. Үл мэдэх чадах, үл чадах үл нь сайрхуу зөвхөн үйлчлэж үйлчлэх байдлаар өөрийн бие сэтгэл төвчин зөв бурууг ялгаж мэдэхгүй тийм байсан нэг нь манай ноён төсөөний хавхгүй намайг болох болно гэж бодоод зэрлэг болов. Ярмаг чи сэтгэлээгүй зовхон шууд очроор өгчийг уушуул. Их сайн гэв. Судрыг шүтээн төсөөсөн ухаан сарвал болж ном сурсан зарцын зарцын ухаан илтул ноёны хөвсгөөцөв. Үүн ноён борсож намайг болох болно. Энэ зарцыг ноёд төшөндөд үйл хэрэглэх нэг арга хэсгүй хэмээн бодоод нэгэн залуу боо царайтай шивэрчин нэгийг үнлэн авчирч тэр хүүгийн үйл явдлыг тасцуулав. Тэр хоёр амраг болсны хамаг ус мэдсний хойд нэгэн цагт олон ус хөрмлөн ахвал тэр бэрмэн багш очвоос тэр хөрмөнд хизээд бүхний зарах үүдөгч нэгэн хүн ирсэн байна. Багш согцсон дүр үзүүлж тэр хүнд бүхэрчи усны хоргийг мэдхдээ мэрэгэн боловч зарим хүний гэмийг үйл үзэл сохор байх ажээ. Үннийг сонсоос нөхөргүй ганц хүн буй чи төдийлэн сайхан бас буй заахыг байсан тэр хүн. Энэ герман багш намайг дормжлсан бөгөөд чиний сайн шавтай заалдаж нэрийг чинь утаасгай гэж бодоод
засгийн газар очиж Герман багшин шавь ноён ба эцэг ихээсээ зөвшөөрсгүй юм авсан. Мохон бөгөөд ясчуурам ирдсэн. Тэр шавь зөв хөрөөг ясгаж сурах хэрэгтэй. Тэр буруу бол үзэж мэдсэн атлаа шавь эс зассан багшид гэм үе босоо асрагч хоёр таалалгүй айлхан хоёр ч гэт явах төрийн хөвөл үгүй бөгөөд олон ардын байшаал хийсэн хэрэг мөнхийн хүчин засаг баригчд нь тэр сангийн бүлээн амжилттай шавийг өөр хүний боолгох тэр шав тэр хүний адуу өдөр бүр адгуулж байна. Тэр би буруу явлаа хүний боолгосон энэ ертөнцийн хүн амьдын нас хор тул хэдийхэн амьд явах билээ хэмээн бодоо буян үүлдэхээр шийдээд миний багш 10 хар нүгэл 5 завсаргүй үйл амлашгүй дөрвөн хүнд тэр бүтнийг арилгахыг хүсвэл очроор огтлогчийг унших уушхан сайн хэмээн зарилцсныг санаж хойд мөрийн тул судрыг бичсгүй хэмээн бодож ийр цаас алдахгүй тул шороо чулангээр бичүүлэх хүн амьтан гишгэн хилэнц болно. Ийм докторгүй дээр бичсгүй хэмээн сэтгэл нүд сэтгэлээрээ докторгүй шугам гатаж үцхийн үзүүрт их шингийн хэмээн санаад их судрын ясаар бичиж төгсгөө. Ийм буйнаар багш бид тэр хүндэн хамаг амьтны төрөл хэрэгүүлсгүйгээс хураасан нүгүүл бэлэнцээ адилж амгалан ялангуяа энэ өдрөөс эхлэн ганц удгүй хүн амьтан цаг болсон үл зовлонгүй үлзий хутаг оршиж сайн аж төрөх болтугай хэмээн утаг хүн залбирахыг хамаг хүссэн байсан. Тэр ёсоор сайн сайхан болсон таа төшмөд түүний эрдмийг мэдэж тэгүүлтэн хөшмөл болох нь тэр урт насалж төрөл өгүүтэд сухавдын орон төрсөн нэгэн зүйл. 15. Бас нэгэн гэрийн эзэн судрыг бас эрдмийн дайлбартай бичээд авлаг гэрт залснаа. Өөрийн гэрт залах цагт 7 настай охин нь эцгээгээ даган хамт явв. Эцгэн судруудаад залаад гэрт хүрч ирэх цаур гараа амрааж охиндоо төр бариулсныг охин картаа аваад инс. Дээдийн номыг бүргэн хүнлүү сайн болдог бузар гадар залж тавьбаас муу болдог хэмээлцгийг сонссон бүлгүү илүүгээ энэ картаа залж авсан тул сайн болсгүй хэмээ санаанд толгоо дээрээ залж сайн болох болтугай хэмээ хэлж 7 алхам газар яваад эцэгтэй өгв. Тэр буйнаар охин урт наслаад 33 тэнгэрийн орноо 7 үе төрөнд тэндээсээ төрөл өвтөн сухаварын орноо амин даваа бүхний хэрэгэд синхуан цэцэгнээс төрж бод садрын үтгэй болсон нэг зүйл болоо. Бас чилүү хэмээл 16. Бас чилүү хэмээл игэл ардын аснаас ангиж ирсэн мэт нафтас хөдөс ширдэг дохон мэтийг өвссөн тэр газрын гөрөөчин загасчангаас махгүй жидэл тэргүүтэн солиорсон мэт өнгөртөг бөгөөд өчрөөр охлох садрын бүлгчүүд амжирч тэр газрын мус чилүү тайнаас явчин эмийн тэн хэмээ шоолон тэр тайны төрлийн үүдхээс 5 жилийн өмнө газар дэлхийн өдөө сайхан дэлгэрч амглан амж түрүү ялангуяа тэнгэр гарын 8 дэлхийн сайхан өмнө салих даган амьдсана амьтан хүний хорт хэрэг хондог хонгоос цөм амьлаг 5 жилийн хаврын дунд сарын шиний нэгний өдөр өглөө их докторгүй 5 өнгийн солонготой сайхан өдөр амьдлав. Үүний бүтсэн бүгд сайн үйл бэлэг томоор сайн үйл болно гэсэн чилөөг тайм тэр шүн нирван болсон гэжээ. Ингэр нар түүний үнийг тэгхийн бүгд үзээд судрын басыртыг мэдэж ядан болсон шүтсэн нэгэн зүйл болсон. Бас нэгэн баян гэргийтэн сарт байх байна. Тэр үгүй бөгөөд харин их дураараа өссөн ганцэгчийн охинтой ажээ. Эцэг их хоёр нөхөд үгүй бөгөөд учраас аливаа номыг хааны санд хураан авдаг тэр улсын журам ёсоор эд таваарыг хураан авч охин төгчөөхөн зөвлөлт барьсан. Тэр даруй дуусч нэгэн айлын үзээд үүдэг зарц болоод
гэр явж байтал нэгэн сүтрийн мэдрэгээр салхинд хийж явахыг олоод ээ хөхний хүртсэн олон өнгөрсөн үеийнхээ сэтгэж хөдлөхгүй мөнхөр сайхан гэдэг ном хэмээн бүгэн хүндлэгдэж тахигдсанаас энэ бүгдээс баян сартвахын ганц олон хэмээн эрх дураараа явснаас энэ олон улсад бидний хоёрын адил ганцаардан ядарсан үгүй буцаа хэмээн үүсэн нэгэн тойон хэмээн ахын чи юун дүрлөө тэр учраа бүрнээ хэлэв. Таны үүсэж тэр судрын дасгыг авч адсаар аваад адсаар энэ ном очроор өглөгчийн хоёр шүлэг байна. Үүний тус эрдэм цацлашгүй, үүнээс тустай юм чамд үгүй. Ядан болгон ушаа сүшин ширлээ хичээ. Энэ номыг гэрийн хүмүүст өгүүлж болохгүй. Тэд бас чиний эцэг эхийн адил хөрөнгөө орхиод өгмөй. Тэд чамайг доромжлохоос өөрийг мэдэхгүй. Чи гутарч болохгүй гэв. Охин хожим гингэж номоо тэр айлын гэрний үзэлтэл ирэм хоёр үлзий бас болно гэж сэжилээ. Бузар нүгэлт охин чи миний гэрийн хүүхдэд гайз зэрэг хийх гэсэн биз гэж замнын цоцсон охин уйлан байж бодов. Энэ хоёр миний номноос энэ их сэжилж буйд бол эндээс явсгаа хэмээгээд номоо өдөр шөнөгүй уншин явсаар нэгэн баян эртээ суув. Үр хүүгүүдээ дэгш жаргаад насны эцэст ерлэгийн дочроос ерлэг номоо хаа. Энэ чи юу хийсэн бэ? Бид очроор өмчлөг чи ядан болгон уншсанаас өөр буян хийсэн зүгүй. Ирлэг хаан судрын хоёр шүлэгт уурсан устдад өглөг өгсөн устыг жаргаас нь тулах хүлэнцэн арилжээ. Тэр 33 тэнгэрийн өрөөд тэндээс бод гутагт зорсон нэгэн зүйл болоо. 18 бас ямар тантны борлогч нүгэлт нэгэн гөрөөч байгаа түүний бүгд очроо өгсөгч өгшөгч байжээ. Ир мөхөн чи номоо устах ан гөрөөнд гай болох гэдэг байжээ. Гэргийн чиний нүгэлт хүмүүс заа нүгэлт дахан байсан сайн юмсан чиний хоёр хизээч бүгж болохгүй шүүгээ дүүлсэн надад хурд сайн зэсэг урдан сайн морь бүтэж хотод сайн дохоо байсан сайхны айх залгуу чиний олон үг надад хэрэггүй урмын дугаар эрэгч бүх гөрөөс эмийн үгэнд орохч хоёр даанч тэнэг гэж хэлэв. Энэ хаад ноёгийн хайр гэж хүмсэглэгч үйлчлэгч үеийн үрийг үнэмшдэггүй энэ хоёр дааж мөхөх гээд иргэн ийм хүн шүтэнээс минь хахцуулах нь бууж шүтэн гэж бодоод үрийн байхгүй гэдэг ойн сагуулдаг эсгээ сагуул цэдрэг муугаад ийм залгав. Зовлон бүхний ядсарж агуул үчит цэдр миний ийм боолон амьдгийн төсөөлөл үн болтол шүтэнгүй чинь чирсэн сүгэлээ хөдөөгөө дордмоо төрөлт ийм би мангүй маш тогшин эрийн эрхэнд орсноо аврагч шүтэн чамаа салхад хөрөвдөй чамаа бузар муу орноо залах гэсэн юм шээ. Би үн удаан шүтхийн тулд дордмоо орноо залуу танд бузар үл халдах тул намайг нэгүүлсэж хүлцэж сонжох гэнэгээд зал залбирам мөргөд үнээс нууж үн удаан хөшин шүтв ой нэгэн цагт гөрөөч нөхөн үн дөвчин басаж болохгүй ой болсон тул гэргийн ийм сэтгэрүү миний энд ир муу хэсэцээс бас өний үйл нэгийн ч үйлдэггүй билээ. Энэ маань нэг агшин төдийч гэсэн залбирвал сайнсан хэмээн бодоод ирэнхээ хоёр дуулаг зэр зэрсэг бүлэг морь ба хамт явсан гөрөөчд анч нохтыг нь илэрхий бэлтгээд ай гэрийн эзэн минь чиний үүлийн мөн үхлийн эзэн лугаа тэнцхийн цагт одоо бүгдээ чиний эзэнс байвал би маш чадахгүй гэдэг хөгслөд чинь бэлтгэж ирүүлсэн гэсэн. Чи үг хэлж хөдлөх чадалгүй болов. Би үг хэлж хөдлөх чадалгүй болов. Өнөө ном бүтээх чинь гэргийн сутрыг залж гаргаад ил дараад өгөлөө. Ай гэргийн эцэг энэ номноос үсээ санаж утга говьвол гэр ясаад
тийм юм бол чамд энэ олон юм хэрэггүй бол чи гагцгүй гурван муу заяаны зовлон үйл үнцгийн утгыг үсч залбир хиймээс нэр судрыг авч оройлоо бүрхүүлээс аваад нэгэн гөрөөсний арс бас өчүүхэн хэсэг суртаа авч өгөөд үгээр номд дээл үс хийж өг. Тэр даруй гөрөөчийн төрлийг үүдээ эрхийн оргоочтой шууд завсаргүй тандэлхийн тэр хүнийг очиснаас хойш тэр тамын амьтад зүг гөрөөсний арсан дэгсэртэй сурган осартай болоод тамын зовлон мэдлэхгүй болсон сахуусууд өгөхөн мэдний нөхөл бэлэн сайрлж амьсхан бүү болож энэ мэдлэх болохыг эс мэдлээ. Энэ нүгэлт гөрөөчний гэрснээс хойш ийм болсны үзүүл энэ хүнийг сайн бараал болоод тэр гөрөөч номуу хааны зовлыг сасаж чадлгүй хөдхийн юм. Бичиг толноо үзээд энэ хүн очроор огцол судалт гөрөөсний арсаар дээл хийж өчүүхөн сураар үл хийсэн байна. Ийм муу заяаны зовсон үл үзэх хөдлөг болжээ. Эхлэг хаан зарлаг болон энэ судалт эрдэн ба эд мал айл байгаагаас сэтгэл харамгүй өргөл түүний буйны зовсон хүсгааргүй болоо. Амласан тул энэ хүний хилэнц баларахан зөвөө ийм чи ертөнцөд очиж баян хүн болж төрж буян үлдээ хүмүүс зарлаг болгосон тэр ёсоор болсон үхлээ хэмээсэн бас нэгэн зүйл болоо. 19 бас нэгэн хааны албад баян түшмэл байжээ. Тэр ганц хүүтэй байв. Хүү ихээхэн дураараа явдаг байсан улмаас нэгэн удаа галзуу нохоод өгүүлжээ. Цэгийг хурд садна найж очиж тэндээс хол газар нэгэн сайн утаж байсан түүнд нэг нь очиж хүүгээ үл газруулах аргыг хуугаас тэр отож аль сарын хэдний өдөр ямар цэстэй нохой зуу гэж асуув. Түшмэл өчрийг бүрний хэлээ отож өгөөрөө түшмэлээ та намаа бүшөө сойрох нохой сарын нохой өдөр нохой сарын нохой өдөр улаан хөшөөдөө цагаан ба шар нохой зуусан галзуугийн хорыг арилахад хиймээ номлох номлосон буй тиймээс би үлч чадмаа гэсэн түшмэл маш их гутран гадар усны эднийг дахисаар буцаж явтал замаар үүргэн дээрээ нэгэн судар залсан өгөн явахтал явахлуугаа учраа түшмэл өгөлрөө айл хайш гэвийн шалхаан бүрдсэн галзуу нохой зуусан хорыг арилах арга судрыг үсэн хийдсэн сонсон бол харамгүй хэлнэ гэсэн үгэн өгүүлрүү. Ной минь зовлон байрлахыг өсвөл дэлхүүний чадад бүгэж очроор огтлогч нэр их хүлгэн судрын шүтэж удаггүйгэл түүнд үлж чадах хүмүүс нэгэн дээр үгүй билээ. Тэр номонд магад чадан хиймээ хэрвээ хуусан бүгдийг өгдөг ном юм бол чи үүрэг үүрч хол газар хийсч өөрөмчлөн явахын хэрэг байсан. Жишээлбэл ажилтай газар тариа үйл уулах үйл тэргүүлшгүйгээс идүүгээ хүртэл үйлдсэн нөгөө хилэнцээ их арилга болвол арилга бол хичнээн утаг шиг хувьж үлзийн утаг болшмаа нөгөө хилэнцээг арилга арилх бол тогоосон гоогүй өөрөө ирэх билээ. Явдлаар арилжиж болохгүй гэсэн төшмөл өгүүлрүү. Нүүл исэрлээд үлзий ухдаг үл оршуул тэр галзуу нохооны зуусан хор исэрлэхүү гэвэл үгэн гэлээ. Аа ноён чи дээдийн ном мэдэхгүй ертөнцөд итгэж хэмсэглэн явах чинь энэ баходын газар нутгийг мэдэхгүй согтуу мэдэхгүй. Тэр явдлаад хүр цогсоогоод миний үгийг сонс. 81 өөр 360 зэтгэр 8 бих халтур төрөлдөн үндэсний өвөл бас билээ. Тиймийн тул өгүүлсэн юм би ялангуяа энэ судар альбаа муу үүлийн үгийг арилгах бүгд үүнийг итгэж шүтвэл хаач очсон амглан болно. Аа ноёнтон тиний балаа жалчаа үг хэлсэнгүй билээ. Чиний асуусны хариу өчөв. Чиний явдал цаад болчихгүй хинээгээд явах гэхэд төшмөл өгүүлрүү. Аа үгүй минь би таныг сонссон бишээ. Уухаага хэлснээвэл зөөрөө үл авмаа гэдэгчлэн эс мэдсэн утгыг эс асуувал үл мэдэх босоо. Одоо тэр хор олсон хүн миний хүү билээ. Та манайд ирт очиж хүүг минь анхаа харах байноу. Зам гажуудах бол ачлын гэв.
өвгөн хэлв. Хааны санд агуулсан 50 лан алт, адгийн танхаа хулгайчийн гарт атгсан 50 лан алт, энэ хоёрын альнийх нь үн сайн буй гэвэл төшмөл. Тэр хоёрын үн адил билээ гэвэл өвгөн. Тэр төшмөлийн гэрт очиж, очроор огтлогчийг уншиж, хүүг адилсна. Тэр хүү галзуурсангүй итгэлсэн нэгэн зүйл болоо. 20. Бас нэгэн хааны мэрэгэн зурхаа шинжээж хоёр төшмөл байваа. Зурхаач ийм бодов. Би өнгөрсөн ба ирээдүйн хийгээд идүүгээд хамаг үйлийг мэдэж чаддаг байтал гагцгүй гадаад ил өнгөөр шинжиж тааж хэлэх ийм төшмөл бид хоёрыг манай хаан адилхан санаж асрах нь ямар хэрэг байна. Шинжээж төшмөлийг өгүй болцгоо хэмээсэн. Хорт санаа төрж хараал хатуу тарин бөмбөй зусан сор. Усан сорыг илгээсэн ч тэр шинжээж очоор өгч юм. Ядан болон шинжсэн тул нэг чадвар. Зурхаач идүүгийн биеийг чинь ис чадвал чиний бүх хүүхдийг чинь тасалцгой хийгээд хожим нүдээ хугацаа өнгөрсөн нэгэн цаг шинжээж хоёр хүн үдээний хэлв. Одоо надад үхэхийн ёр ирв. Зурхаач дүршмэл миний үр үнцийг салмаа хиймээ. Цансны би мэдв. Тэр зурхаач энэ хааны шашин төрийн хамаг үлийг захирах эрэгт их төшмөл тул нэгэнт сансандаа хурмаа. Миний энэ үгийг дуулаад түмэд бүү өш. Тэр төшмөлийн буян их тул хэрвээ хор санвал та хоёрын буян гурдаар барагдмай. Ямарваа явдал болвол өөр бусад хамаг амтны тусын тулд зориул очроор огтлогчийг ядан болгон шүтэж уншвас өөр бусдын хоёр тус шүтээд хоёр чуулган төгсгөх болно гэсэн үгсэн. Тиймийн тул сүсэг биширлээ улам хичээ химээ захиад төрөл ивүүтэн. Хойноо нэгэн газар хааны хүү тэргүүтэн олон хүнд халуун өвчин туссан оточ нар үүн могоон зүрх нэр замдангаас өөр юм тус болохгүй гэсэнч тэр имийг ирж нис олов. Олж ирэх хүнийг олцгоо химээвээс могоо ил биш ч халаан цагт тэр занданг авраг могоо орох нэгээд эмэн тэр ой дотор хүмүүдвэл зуны цаг хинч ой очиж үл болмоор хүний айж зовж байхад зурхаас үүнд шинжээж агсны хоёр хүү хэлгээвэл авчирч чадмаа ис чадавч хаа хүүгүүд дусуу хүмүүд байна. Ярилаг болон дагаж явах сайн баатар ирс ба заа морь хэрэгсэл сүлдийг яаравчлан бэлтэг хинээс нь зурхаар тэр зандан улаан авах бүс хуулж авах хэрэгтэй тул миний зурсан зурхаа үрд гарсны тэр хоёр хүүгээс үрд авах хэрэггүй бүү заа гэсэн. Хоёр хүү ирүүлж хаан зарлаг болов. Та хоёр зандангийн ойгоос могоон зүйл зандан авч ирсгүй ис олж ирүүл мөндөөс цохоог олж ирүүл гэхэд шамгай аливаа хэрэгслийг түшмэлээс ав тиймээс нь түшмэл бидэнд бор цаан хоёрыг өгөө. Тэр хоёр хүү өгүүлв. Бид хоёр их хааны зарсан хилч хөтөжгүйгээр үл явмай. Зандангийн эндээс нэг түн 9000 бэрийн газар бүй. Хан хүүний өвчин хүнд тул нэг өдөр 8000 бэр газар явах цагаан цааны тусгад өгдөггүй. Иймэрхүү үйл хиндэж ирэх болцоо хүйтэл манай хаан хүүхэн энэ их төрийг барих буян буй бөгөөд мөн бид хоёр амьд гарахгүй буй болохоос тэр зандад зандан авч ирэх үү заа. Үхэхээс айх сэтгэл бидэнд өгөхгүй бол бидний төргөн явуулхаа юм уу гэсэн. 8 хүтэж хүмүүс гаргаж бас 8 цагаан цагааны бодлогод ууж явуулав. Тэгээд зандагийн замны ойд ойр очиход 2 хүн хүмүүс бидний 10 хүн хамт очивол бүгд өгөх болно. Бид 2 очихгүй 21 хоног өнгөрөөс бид хоёрыг хүчээ гэж явуулахад хүтэж хараарай гэв. Өчүүхэн төдий хүмүүс аваад явган явахад хүтэж хүмүүс хүмүүс барин болсон. Бид бүгд эдгээр сайн унсгаар өөр нэг алс холын хааны усанд очиод заануудыг хөдөлтөөс амиад хийж нэг хэсэг амьд явах юм. Энэ явдлаа болсон. Энэ ертөнцийн хүн амьдны нас ахар богно. Альва хурам хүмсэн бүгд мөх болсон.
энэ үүлийн төлөө өгөхөөс амьтны төсөн тул байна. Хааны хүч чадлын үүсэл тул бид баригдвас бүгд алдаа. Та нар сэтгэлээ бүү заваа. Та нарын сайхан сэтгэлээ чинь өөрөө энэ насны биш боловч цагийн нэг юм. Үнцэг болноо гэж өгч явсаар зантан ойл ойрхон хатны хүндийн сууд өөр бусад хамаг амьтны төсөн тул ба ялангуяа энэ нотолд хуртан боловдвас боловч гэр амьтны хэлэнц бүү болохгүй. Бид 7 хоногийн эцэсба амьтгээ хайрлалгүй зантагийн болгоцго хэмээн сэтгэж ачаар хөтлөгчийг өмшин 3 хоногийн дараа нэгэн хангаарч шүгөө. Тэр зантан авраг могоо ястай хамт хэр хоёр бүрийн гэрдэд авчирч өгөө. Эргэд асарч орхов. Тэд нар түүнийг ачиж авч ирээд хаан дөрвөөс хаан гүү хийгээд хамаг улсын халуун өвчин байлаад тэр хоёр хүн их эрхийг олгож тэр 10 хүнийг их шагнан урамшуулжээ. Мөн тэр хааны нутагт цагаан зүгийг тэтгэгч сайн савдаг эзэлсэн нэгэн уул байжээ. Тэр ууланд амьдрагч уус хиншүү хэрвэс үлдэж цагийн ган зууд хийгээд салег шуурга болвоос хараал олсгож улгаалсан юмаа тэр ууланд нуух зарах тэнцэл ба хэрвэл хараал гэдэг муу оштгоос тэдгээр улсын буйнд ороодж ан гөрөөс ба үүчинс үгүй болж газар дэлхийн сэтэлгэрч ган зууд болсон тэдгээр улс тэр уулыг муу хэлж хараасан. Тэр савдаг хэлийнэр тэдний оролсон тэдгээр хүмүүс хол зайлш нүгээр тэр уулыг чөтгөрт хөөх гэж нэрлэв. Тэр савдаг уулыг хэлэгнэж тэр хааныг ган зууд хийгээд аль муу ёр бүгдийг өгөөд 3 хоногийн газраас татгуулж орсон хүнийг өгүүлдэг болжээ. Цаашлаар тэр уулын бараг холоос харсан хүмүүс өгөх болж тэр цаг хаан цугааш өшмөл зэрлэг болгоно. Манай энд ган зууд хамаг муу ёр болж буй юуны шалтгаан бэ гэж хэлж байна. Хаантаа илдэв ган зууд тэргүүтэн гадаадын хорлолч биш, хаантны хувь заяа дөрөвчин ч биш. Энэ нь цөм манай улсын үлдсэн үйл юм аа. Тэр маш тогшурсан ууланд сайн сайхан нэр зохиож бичээд хамаг улсад шүү гэрэн сүгүүлдэх газар усыг харах цагийн салих шуурхай муу хэлэх зэргийн муу үгийг үл хэлэх нэгдээ дарамттай явахыг сайтар онгуулж бухаг тараагаад үүнийг истагвас гүйл тогтож зарлаад зарсан ууланд дүү бичигт мэдтгүй хэмээн бичиж тамга дараад лус ба савтын эми бүртийг 100 амтнуудын хамт хүргэж очоод бичгийг тодорхой дуугаар өшөж өгөөс үлдээс үлэм сайн болно гэж хаачин хэлсэн ёсоор бэлтгэж ууланд хүргэж өгөх цаг болсон ч хүргэх тушаал авсан хүмүүс хаа миний би эцгүй тэгээд номын дуус сонсохгүй уснаас таны цаазаар нэгээ үсгүй бид үхэхээс үс айл гэдэлээ үргэх солтно. Тэр цагт зурхаас хүшмэл өгүүлэн 3999 хүн сүйдсэн шинжээч хүшмэл агсны 2 хүйл амьд ирв. Тэр 2 хэдэн их ачтай боловч тэнийг зоригтой тул хойшлуулах нэгэнээс хаан тэр 2-ыг ирвж болох болов. Та 2-ыг үл хайрлахдаа биш ганцхан зориг чадлыг үнэн бийлмэгээ ууланд өргөх учрыг бүрэн зарлаг болохоос тэр 2 хүн өчрөн хаанаас эхлэн хамаг амьтны хувь заяа дөрөд өмүүл бол нэгж болох үйлчлэгтэй хамаг хэрэгслийг заанд ачаад 6 хүтчтэй далтуур явсаар уулын ойр очоод хамаг амьтны тусын тулд ба ялангуяа хорлогч уулын эзэн болон хорлогчдод амьтнууд үр төлөөс үгүй ачны амглан болох болтугай. Миний зорч юу очроор огтлогчийг нэгэн үзүр сэтгэлээр уншаад мөхтдөө өргөж хэлв. Та нар эндээ үлдцгээ хамт очоод хэрв 8 хүн хөөс үүлэгчийн хилэн зих болох өхстийн амьны гарлага болох бид 2 үхвэс амьтны төсөн тул болоо бид үхвэс үл хэмшнэ хэрв 7 хонтол эсэрвэс үхчээ гэж мэдээд гэртээ хайрцагт нь
хэд өгүүлэн энэ дээд зүйлс хөргөж өглөө гэв. Энд орхиод харьцгаавас та хоёрын амьд хор үл болно гэвээс хэд өгүүлв. Альва үүлэнд хуурмаг бодол өгүүлдэг. Энэ асуулт жишүүртэй болоод хэзээс хойдон хамт өгүүлсэн жижиг хайр. 8 хүн бие тэг байга. Нэгэн хүн өөрийн биеийг үлэх гэж болоо. Энэ явдал мэддэггүй мэддэггүй 8 хүн асуулт. Ими тул би хоёрын төсөлтөд мөн зовоо. Хэр хоёр явсаар үүлэнд хүрч очоод их дуугаар бид их хааны зарсан элчнэр билээ. Ирж уулзахдаа энэ суулцваас мэдлээ гэсэн мэдээгээ өгч байсан. Нэг хаа утсан хүмүүс. Та хоёр юм хүмүүс ийм аимшиггүй ирж байх юм. Барилгав. Гэвэл бид хааны хааны зарсан элч хүлхөө. Харин чи юм хүн бэ гэсэн. Би энэ уулын эзэн билээ. Хаан ямар гэргээр илгээв гэвэл бид тамхтай бичиг тахлын хэрэгсэл хүргэж ирэв гэсэн. Тийм бол түүнийг надад өгөх юм. Баян баатар уулын эзэн олон тул чухам тэргүүлсэн хаанд нь өрхөөс ус барьхав хэмээн байцааж ирсэн нэгэн хүнд итгэж өгөхгүй гэсэн. Тэр олон нөхдөөр хүрээлүүлэн савдгийн хаан нэрээ болсон. Тэр хоёр ёслон бүрхүүд тахлын индидээ ба бичиг тэргүүлтнийг өгөөл сайшаан аваад тэр улсын хаанд олон сайн эрдэн өгөө. Тэр хоёрт үеийг үлд ядуурахгүй эрдэн тэр хоёр өчрөн уулын хаантаа сонс манай нөхөд 6 хүн чамаас айгаад энд ирж ис чадав. Тэд хэд өнөөхөн ойролцоо байгаа билээ. Эднийг их хаан чамд уулзуулж мөргүүлж болох уу гэж асуусан уулын хаан өгүүлв. Хөвгүүд та нар сонс. Эрт өрд олон амьтад анх үүсэхдээ өөр өөрийн хийл ба дүрс хийгээд биеийг үзэх. Үл үзэх зэргийн тус тусын язгууртай амьтан тоо тоймгүй олон үүсэх бүлгөө. Түүнчлэн ирсэн дайснаа дарсан үнхээр туулсан бурхан амьтны байдал ямар бөгөөс түүнтэй цохилтож амьтныг номох тохоос бас ертөнцийн ихэл хүмүүс үзэхгүй үзэж хэлэлцэхгүй тул бид яаж үлдэх вэ? Та хоёр очроор өгчөгчийн хүчээр уулцсан ажгүй учир нь үгээр үлч чадах үйл нэг ч үгүй болох уу? Тийм бөгөөс үхшгүй урт насны шидийг олж болох уу хэмээвээс үгээр туулсан бурхны утгыг олсон тул түүнийг хэлэх хэрэг юм. Тэр 6 хүнд надтай уулзсан ч намайг үлдсэн. Тэр хүмүүст 5-5 үеийг хүртэл үл үгээгүүрүүлэх ядуурх эртний үеийг тэр хоёр хүүхэд дээрээ хүүдэрээ ирж эрднийг өгч явсан баснаа бүгдийг ярьж өгсөн хаан басж тэр бүтэн дүшмхийн ясалхийг олгоод устай эрэхтэй болж түүнээс хойш ганзууд зэрэг альваа мууёор бэлгэсэнгүй болж дэлгэр сайхан болсонд хамгаар тэр хоёр хүнийг хайрлан өргөн хүлдэв. Тэр цагт зурхааж дүшмэл ингэж бодлоо. Энэ хоёр хүү багцсан төрсөн байдлаа бүлээж үл болох бэрх үлийг бүтээх юм. Эд шүрл хэргүүлшгүй бэс ураасан буйны ишхгүй юу? Эсвэл нэг сайн шүтээтэй байна уу? Ямар ч байсан энэ хоёр хүнтэй найрамдан цогцсваа хэвээ санаанд санаад тэр хоёр хүний эрхэн дөнгөө бэлгүүний чанд хязгаар өгөөж очроор огцогч ашигласаар эцэг бүүг уруул ашигшил ба хараал хийгээд бүгдийн дордог тэргүүтэн элдв зүйл муу удсаас үл чадагдаад эц хойдод бодийн хутгийг олсон нэгэн зүйл байна. 21. Бас нэгэн мууч улсад тангаргийн бүүг оршиж хамаг хүүхэд үлсэсийг өгөөж цөлөмсөн тул 18 наснаас доош хүүхэд үгүй болов. Тэр бүгэй дарахын тулд байлан зөүлэг гаргах үлдэн хөөгтэр бүтэг айл тустай гүнлдэвч тэр бүг томд асар мэрэгний өчөр ямар лам юу үлдвэс түүний сэр ламын хамт үлдэх тул дарж эс хүчрэв. Тэр цаг тэр улсын хаан би хаан ширээн сууж буруу үлийг үл мэдхийн ихээр үлдэж тэнгэр сахиусны дөрвөлсөөр хэрэггүй. Тэр үдийн бол ганцхан намааг л гэсгиймэр юм.
Гэтэл үди олон хүмүүсийн гашуун зовлон томлохын хэрэг юу гэлээ. Тэр олон ном гүрэн ба арга засал хийгээд байхад үзэг тэргүүдийн бүлдэс тус болохгүй санаас чухал шулам зэрэг бусдын хурлал биш миний үйл байна. Баян ноён хэмээ сайрахад буян эс үлдээд хойд төрөлтөө гутамшиг хөөлж болно. Иймээс энэ олон зовлонгийн үр төлөөс нь өөрийгөө зорж 3 хоногийн дараа төрөлхийг үтсгэе хэмээ сэтгээд нямбанц гэтэл хааны зүйн нэгэн байдтай ирж үгэлсрүү. Ялхсан бүхэлд юу тустай вэ гэдгээс өнгөрийн хаан урмаст бээр ярьж үүс нүгцэн бүхнээ номсон бэлгүүний чанад бүрэг судалт таман дарсан билээ. Тэр бэлгүүний чанад бүрэг судалтыг шүртвэл тэр бугайг махад дарч чадна. Бэлгүүний тус вэ хэмээс ярьж үүс нүгцэн бүхэн бээр бэлгүүний чанад бүрэгч очроор өглөгчийн номлох цагт тэнгэрийн хаан урмаст эргүүлэн 80 түмэн тэнгэр нар даган баясаж үүнийг шүтгэсэд энэ хойд болон өнгөрсөн одоо ирээдүйд ямар ч үүсэл зориулан уушваас түүний хэрэг тусыг бүтээсгүй тиймээ ам тангараг авч тамаг дарсан учраас юм хийгээд тэр бандтай үйл үзэгдэн ботхыг маш тодорхой зүтлэв. Хаа нойрноос ирээд лам буруу мэсний дахил өгүүлж зүгтэндээ сонссон гэдгээрийн бүгдд танилж очроор огтлогчийг нийтээрээ шүтэн уншлаа. Түүний хүчээр тэр буг танилоод насгсуул аюул зовлонгүй болж бүгд урт насалцгаасан байна. Очроор огтлогчийн ачаар маш хэрцгий догшин бугыг тоолгож үйл тогтох нэлхсэл тогтоогоод нэлхс энэ судрыг адистэй гайхамшиг цай мэдлэгсэн нэгэн зүйл болоо. 22. Бас энтхийн орон шашин төрийн үүсэнд маш мэргэн бөгөөд хүн банк басын айлын чөглөг өнгөшний үүсэн хасрах сэтгэлгээ нэгэн хаан болжээ. Тэр хааны нутгийн төв дунд янз бүрийн зүйлсээр дэгж сайхан газарт нэгэн сум өөрөө тоголж ургасаар гүйцнийг үзвээс үзээд үзээд ханшгүй тийм маш гайхамшигтай сайхан сум ажгүй. Тэр сумын дотрыг үзвээс бурхан шүтэн залах ширээ ба тахлын ширээ урлын хувргууд суух татсан дэвсгэр тэргүүд бүрд үз бэлэн байгааг үзвээс маш цогцтой байх бөгөөд ертөнцийн хүмүүс урлаж үйлдэх байтугай санаж үйлдэх үзэг тийм сайхан сум байжээ. Нэгэн сайхан байшингийн доктор 100 намдад эдийн удаа өөрөө бүтсэн байв. Тэр сум байшингуудыг хаан түшмэл нарт эргүүлэн хамаг хүмүүс үзээд баясан өөрлөлт манай энэ шашин дэлгэрэх учир бурхан тэнгэр өршөөж луссаадаг бүтээсэн сум байна гэж баясалж байна. Лус садгуудад ачлах дахил ба өвлийн агуу ихээр бэлдэж өгөхгүйгээр ядуучудад үнсэг бийгээ бүрэн намжлаа гэхийн хаан дээр таасан дачи шажин дэлгэрхийн өгтөл ямар ном буюу үлдээс цохистой гайд юу хэтлэг хөгөөс бүгдийг би өгсгүй хэмээ зарлж бүгдийн шавтай хамт хэлгээ тэр лам өчөө тэр шүндөө үгүй шарин хаан дайртугаас үрдийн адил зарлаглан өөр лам нарыг хэлгээ үнэлцэн хэр мэд олон лам өгсөн ба аль сайн лам үгүйг үзвэл энэ сумын ойр явж болохгүй гэдэг хамаггүй сайж түүнээ солоор явах болов. Тэр цагт тэр улсад нэгэн их нэрлэхүй өөргөн хувраг байжээ. Тэр хувраг өгүүлэн тэр нь хамаг амтны дусын тулд хааны буйны бүтсэн сүм мөн мөлгөө олсон дээр авсан лам нар сууж чадахгүй үгсээр сүмийг бузар бүртэн болгоос хаан бэргүүдэн хамаг улсад нэг их муу ёр болгаажгүй айн бүрхийн номын утгыг мэдэхгүй зовлон их хэмээх нь энэ болжээ гэж дэмий хоосон нэрлэхэж энэ тэр хоёрт хэлж явсан ам дамжиж яригцаар хаан түшмэл нарын сонорт хүрч манай улсад нэг сайн лам байх нэ гэж баясаад нэг элчэд хаан зарлаг болон өөрөө бүтсэн энэ сүм хийдэг учир шалтгааныг мэдэн сууж чадах нэгэн сайн хүн би гэж чи түүнд очиж юу хэрэглэх бөгөөс тэдгээр бүгдийг өгөөд үлдэн лам нарын адилаар сүмд хүрэх гэж зарлаг болсон. Хааны элч очиод тэр ламд хаан зарлагийг бүгдийг хэлэхээр тэр хувраг зүрхэндээ сүм болсон адил айн балнагцсан шиг үл мэдэгдэн элчэд өгсөн. Хэд хоногоос би очноо чи хүлээ гэж ингэж сэтгэв.
сүмд суваас өгөх бас хааны зэрлэг хүчил хаалтанд орч ирэх болно. Оргож яваад баригдаж болтос хүмүүсээ дүгээ миний насны хэмжээ болжээ. Тиймээ сүмд суугаад өгөхгүй эртний явцгүй нэрчлэгч бодоод чинь хаан 10 хоног яваад сүмд хүрэхэд 3 хоногийн газар үлдсэн. Улаан бүлчил гэсэн та нар сүмд ойр очиж болохгүй. Та нарыг мэдээд ухтаж хорлоо. Та нар эндээс буцацгаа гэд өчүүхэн хүмүүс аваад салж айж цогт яв ядаж 7 хоноод тэр сүмийн дараа харагдах түүхий газарт нэг давцаг дээр барьсан байшин байх нь түүний дотор орвол нэг сундар байх гэж үзсэн. Өчрөөр оролцсон сундар гэж. Лам түүний бүзэд маш их байрлал сэтгэр өглийн эсний гарт нэгэнт орсон надад очроор огтлог сундар олсон нь Уулцгуя бирх сайн уу заяа. Энэ нас нэгэнд дуусан тул би хийгээд хамаг амтны тусын тулд зорж өгөх хүртэл өмшсгүй. Энэ сударт би хийх сэтгэлийн өгсгүй. Ялангуяа айн дасартал худалгүй хэсгүй гэдэг өмшөж хунаад магаш нь өсөж хундаасан тул нэг цадаж хунаад өсгүй гэмээн. Миний шууд сэтгэл айн өгсгүй сүнд орж суугаад бас ингэж сэтгэв. Ай сэтгэл их нэр алдар өсөж удал хэлсний үгээр өгсний Өгснээс бас намайг бүгд хорлосон гоо хүмүүс намайг энэ номыг уншихад таанах хорлохгүй гэд хэмээн сэтгэлээ засаж захирал тэргүүн ламын ширээ зур очроор огцлогчийн нэгэн үзүр сэтгэлээр уншсанаар 7-р хоногийн өдөрт тэрсэн гэрлэр дүрээд сэтгэл сүрч амсантай гэсэн үгч өөрөө сэтгэл сүрч болов. Энэ номын бяцхалтаа өчүүхэн чөлөө тавьж миний үгийг сонсноос ойрох. Энэ гадрыг эзэлсэн савдган гэлгүй. Энэ хаан өдөр бүр надад их хэрэгтэй энэ зай номын өглөг өгчгүй. Түүний харьяад олон улсын тийшүүг яруус үйл хийх тул лус авдаг хийгээд 8 амиг биднэрт өвчин дахалгүй. Айжимж аргасан нь энд хааны ачтал. Ачиг хариулахгүй хэмээн санамал хаанд туулсан турхнаас усад бүгд нь үүжид тул шашин их дэлгэрүүлж амтны тусын тулд их бүтээгээс үнэхээр дуусан бурхны утгыг даруй болж болохыг мэдээ тэнгэрээс бошиг олж би тэргүүлсэн лусаадгуудаа бид энэ сүмийг бүтээж хаана өгсөн нь юм бэлээ. Гэтэл энэ сүм суухаар ирсэн ламдаа бүгд энэ сүмийг байгуулагч хэн бөгөөс түүнийг тоосон товрог болгоё. Тэний хатуу догшин тарин уншиж замаа бүгээр намайг үлдээсэн түүний өчир юу гэвээс түүнчлэн заларсан бурхан хийгээд бодсадва ба шарвах бардангуудаа нарны үүсэн мөгөр бод утгыг болжээ. Бүгдлэн амтанд хорлохыг тэрсэн атал эдгээр нь бурхны сургаалаас гаж үүсэн билээ. Доромжлохын гоо бороод хэмээн номсон билээ. Би сэтгэлийн өвнөл буруудаж гадрын эзэн болвоос бус төрөл тэргүүшгүй гэс өнөө хүртэл хураасан буйн ном их тул эдгээр ламнар буйн өвнөлтөлчийг өрөө хорсон сансан муу үйл үйлснээр буйнаа барж өгсөн болоо. Харин тойн чиг бэлгүүний чанд хязгаарт хүрч очроор өвсөгчийг өөр бусад хамаг амтны төсөнд бол ядан болгон уншсанаар миний сансан ясаар шашин дэлгэрэх боллоо хэмээд өрөөс үлдээд үйл үзэгдэн хаа бээр сүм суулгасан лам өгсөн эсэр тэр сүмийг ямар амтан эзэлж орсон зэргийг үзмөрчид болон сайн ирсэн хамт очиж сайн үзээ дэр хэмээ нэгэн төшмөлтөө алгасан тэр баатар төшмөл хавуул очиж сүм суусан ламтай уулзаж эс үхсэн шалтгааныг асууваас очоор өгтөгчийн шүтэж уршсан ба савдгийн хэлсэн бүгдийг хэлхээс тэр төшмөл гидрэг ирж сонссноо хаанд өгөлөө хаа байсаж хамаг хурхан шүтээ судруудыг тэр сүм залаад маш олон сувргыг суулгаж хуврагыг суулгаж хурал ном буруулаад номын хөрмийг үлдээд тэр сүмд шишин ном ихтэлэг рүү ялангуяа очоор өгтөгчийг нэг өглөө шүтсэн буйнаар тэр хааны 199 ууж усад цаг усын бүхэл зовлон ган зууд өгөө алив үйлс дэлгэрэн сайхан болов гэв. Бэлгүүний чанд очроор огтлогч их хөлгөн судрын ачтуусаар тойн хийгээд савдгийн эзэг силт бод удагт хүрсэн хэн зүйл болоо. Цагийг тохнуулагч залбирал адистедийн дээдийг хайрлагч жанлав цогцолмаа. Нэг жанлав цогцол чардуул амаадан гойд өвчэр бүн ядан чи дулаач борчис гүнсэл хандуу чорсон лаг уусан гүмба чимбэ чанцаллоо. Хоёр ойшин идчи бүрэл би чадви чог намхай часрид ёсу гандан бүүл тогмэд найсад дүгдүн шагшундон жапаг
чиндэд гинлааж ярингэ. Ран. Гороб. Санжэ чожи хорлоо горгуул хортоо сүрэг сэридүүди даншуг солван дээр дитсоо малву гивүү пимпу нам дүүсэм сэрвэжэ жэлжи юммашин дүрүг догхүн байраг мумба гүнсан дээ гүнчин ешэ нанвэ жайрүр оо гирчүг мүнчүн лархаг бар тапе е тагчэг дүүвэ ан доола дүгжэ жов тав лайо нан лайо наймо баре бу дүмэн би нациг дүнэл мэчин гүншүнэ панцун хомбрал жамжэ ид дүм би дэнлэг пунца жабр дайзуусол 6 жовшиг жовшиг лува мэрдэ гон чигшиг шигшиг шигшиг садмед дүгжир дээр майлай майлай онжи төгдөмнян гоншин гонде нурва нуттэй жоо 7 жолтон нио жүгдөр жива жавайдэн догун дичид балва догжид чин дивчин цогшид гүнчин гүмпунлэй нуршу нурва нитдүү рэгжир чиг най ламай жүгсөм дэнви чинлэн жинлэв дан чойрун жүрмэд динэрбэл үтэм түү дагсаг моймба чойрсрун пэрнлэжи рэ брэндэ таадаг иштэн дүврэв шок юс жавгун дүвэ ламэ жинлэв жи нэг үтүртэ гүндүүж гүншуул нэ сэрэд дан шивэ лэгцэг гүнлөөдү пунцэг болэ хурли даши шок Ахтвар богод жавзун дамб худагт өндөрт гигийн зан азар. Нэг адстедийн дээдийг хайрлагч язгуурын дамжлагын багш шид бүтээлийн хурыг буулгагч амирлангуй догшин ядам альва садыг арилгагч дагнас номын сахиусанд их бишрэлийг төрүүлэн гурван үүднээс мөрмөө. 2. Бодтой бэлтгэл сэтгэлээр хувлагсан тахилын чуулганыг бүхий л сансар огторгүй огоод дүүргэн өргөё. Эхлэлгүйгээс хураасан хилэнц үнлэг намжлан бомтлож игэл хутагт бүгдийг буйнд даган байсаа. 3. Гүн дэлгэр номын бүрдийг эргүүлхийг сануулъя. Оршлонгийн эцэг хүртэл бат оршлыг өргөё. Үгээр билэгдэн хамаг буйны зогц бүгдийг 3 цагийн боцодва бурхад бэр огоод ерөөсөнчлэн. 4. Бүхий л амтны мухагийн харанхуй бүхнийг арилгаад бүхий л болгогч бэлгүүний гээг дэлгэрүүлэхэд зориулъя. Маш их цэвүүн цагийн түнэр харанхуй үлэмж бүрхсэн муу цагийн амтан биднийг нэгүүлсэнгүүгээр авраа. 5. Хилэнцгийн үйл нисоносын үр боловсрох цагийн элдв зовлонгийн их гал бүхнийг амьрлуулад харилцсан өшрөхгөө сахацж асрал инэрлэр зогцсон отолч уулсан амглан сайн дэлгэрүүлэн зохиос өрхөө. 6. Аврагтун аврагтун гуурмаг үгүй амтны итгэл болгоохтун болгоохтун хэмжээшгүй нэгүүлсэнгүй гуу бүү алгасар бүү салгаар урдын гатуу тангаргаас таалан таалаад өтөр түргэн авраач 7. 10 зүгт бурхан шашны нарны цатраг түгэд амтан бүхэн жаргал цинглийн цогийг үргэлж идэлэн түүдгэрээ арилгаж чуулганыг гүйцээгээд бүхнийг болгоохчийн хутаг түргэн хийгээд агцгүй дөрвөн хүрэх болтгой 8 ачид багш дээд гурвын үнний адистэд хийгээд урагшгүй номын чанар хуурмаггүй шүтэн барилдлагын хүчээр би тэр бүтний сүсэг номын сахиусны үйлсээр бүх горилын үр сэтгэлчлэн бүтэх болтгой 9 аврал бүхний хурангуй багшийн адистэдээр ахуй үйст ицс хойдын гутамшиг бүхэн амьрлаад сансар нирваны сайн чуулган зөнхөрөв сайн чуулганыг цогт сэнгэхийн үлцгийн хутаг оштугай. Буйны язоор эдгээрээр бие болон бусад хамаг амтан дараа төрөлдөө өөр бусад төрлийн саад дотхоргүйгээр чөлөө учралд эрдэнд хүний биеийг олох болтугай. Хамаг нисоныс багсах болтугай. Цаглашгүй хичээл төөрөн чадах болтугай. Хэмжээшгүй самадидууд нудад үндсэнд төрөх болтугай. Амтан бүгдийн тусад их материалгийн дээдийн шид бүтээлийг олох болтугай. Yeah.